За, өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, хоёулаа өмнөх дугаараар түүхийн талаар нэлээд ярилцсан. Түүх яриад байхаар яг монголчууд гэж хэн юм бэ гэдэг асуулт руу бол заавалчгүй орох шаардлагатай болж байна л дээ. Дэлхийд дахин өнөөдөр нэг 200 гаруй, арай 200 хүрэхгүйтэй улсууд оршин тогтсон байж байна те. Тэрний нэг нь Монгол улс гэж явж байгаа. Энэ улсуудын нэгдсэн байгууллага бол нэгдсэн үндэсний байгууллага гэж явж байна, тийм үү? Тэгэхээр энэ яг улс үндэстэн гэдэг энэ ойлголт яг анх хэзээнээс яаж үүсвэ? Энэ дунд Монгол хүний, одоо Монгол үндэстний онцлог гэдэг ч юм уу, Монгол үндэстэн энэ дунд хаана ямар байр суурь эзлэх вэ гэдэг асуултаар энэ ярилцлага бол эхлүүлье гэж бодож байна. Амар чухал ойлголт л доо. Тий. Юунд одоо жишээлбэл тэр одоо United Nations гэдэг байгаа шүү дээ, тийм үү? Тий. United Nations гэхээр одоо nation-уудын нэгдсэн үндэсний гэж монголоор буруу орчуулад байгаа шүү дээ. Nation гэдэг чинь үндэс биш шүү дээ. Улсууд, нэгдсэн улсууд. Нэгдсэн улсууд, тий. Нэгдсэн эсвэл үндэстнүүд. Нэгдсэн үндэстнүүд. Тийм аа, ч одоо Монгол улсын, тийм, Монголын үндэсний их сургууль гэдэг чинь буруу шүү дээ. Монгол үндэстний их сургууль ахгүй юу? Тий. Тэгээд ингээл бид нар чинь их асуудалтай ард түмэн шүү дээ. Тий. За, тэгээд яг ер нь бол эртний одоо бид нар бас civilization гэж үгийг бас ойлгох хэрэгтэй. Нэг талд нь одоо nation state гэсэн нэг үг явж байгаа. Тодорхой нэг nation дээр тогтсон төр улс. А нөгөөх нь болохоор civilization гэж нэг үг яваад байгаа. Ер нь бол маш их эртнээс өөрийн гэсэн соёлтой тогтсон, одоо шинжлэх ухаан, мэдлэг, боловсрол, одоо юу гэдгийг урлаг, соёлоор тогтчихсон олон зуун жилийн түүхтэй тийм улс орнуудыг зарим нь civilization гэж хэлээд байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр ийм ийм нарийн шарын юмнууд чинь бидэрт ерөөсөө яригдахгүй, зүгээр л мэдээж юм шиг л хүлээж аваад байгаа байхгүй юу. Тийм. Тэгээд тэр nation гэдэг дээр United Nation гэдэг бол одоо 1949 оноос эхэлсэн баха, тий. Тэгээ 2 дугаар дайны дараа л дэлхий чинь асуудалд орсон байхгүй. Дэлхийн 1 дугаар дайн, дараа нь дэлхийн 2 дугаар дайн. Ер нь энэ улс орнууд дураараа нэг нэгэн лүгээ ингээд дайраад эзлээд иж болохгүй юм байна. Тийм үү? Одоо инх дайван ноёлох хэрэгтэй. Чи дандаа дайн байж болохгүй байна. Дэлхийн түүх чинь дандаа дайны түүх болох гээд байдаг шүү дээ. Тэгээд улс орны хилүүдийг зааглаад, за, энэ хил рүү хамаагүй дайрч орж болохгүй шүү. Тийм учраас хэрвээ дайрах юм бол одоо олон улсын байгууллага очиж хамгаалсан шүү гэсэн нэг ийм юм яваад байгаа байхгүй юу. Тэгээд Монгол улсын чинь 1949 онд энэ энэ тойрсон хилийг чинь баталгаажууллаа шүү дээ. Тийм, маш их хэцүү байсан. Тийм. Яагаад хэцүү байсан бэ гэвэл яг бид нар чинь тэр нөгөө nation гэдэг ойлголт байхгүй байлаа шүү дээ. Орос, Хятад хоёр ч юм л эртний civilization байхгүй. Тэр чинь соёлтой, 20 дугаар зууны ихээр Оросууд чинь Нобелийн шагнал хүртэл авч ирсэн байхгүй. Тий. Хоттой, одоо юу байдгийг, бүхэл улс оронд юу байдаг вэ, тэр бүгд байсан байхгүй. Тэр байтугай 20 дугаар зууны ихээр парламенттай шүү дээ. Оросууд чинь парламенттай байсан шүү дээ. За, Хятад бол тэгэл 5000 жилийн түүхтэй гэл баахан л урлагийн бүтээлүүд гаргаад ирдэг шүү дээ. Соёлын бүтээлүүд, дуу хөгжмөөс ахуулаад тэгэл уран зураг, одоо юу байдгийг, шүлэг, уран зохиол хүртэл гараад ирдэг. За, тэгээд энэ дунд чинь бид нар одоо, тийм үү, ямар нэг байдлаар 49 онд бид нар ч гэсэн одоо нэг nation болёо. Одоо nation, олон улсын энэ nation гэдэг байгууллагад бүртгүүлээд болёо гэсэн тийм юм чи одоо явж штэ. Тэгээд тэрий чинь Орос, Хятад хоёр хоёр талаас дэмжсээр байгаад гишүүн болголоо штэ. Хэрвээ дэмжээг бол бид нар өнөөдөр байхгүй ш. Нэг бол Бурятад нийлцсэн, нэг бол өвөр Монголд нийлцсэн л байж байгаа шүү дээ. Тэгэхээр Орос, Хятад хоёр чинь ерөнхийдөө Монгол гэдэг ийм nation-ыг, улсыг, тийм үү, Бурят, өвөр Монгол хоёрын дунд байгуулъя. Тийм гэж байгаа байхгүй юу? Одоо өнөөдөр гачин гачин юмнууд яриад байдаг л да. Яагаад монголчууд одоо Хятадтай юм уу, Оростой уусчаагүй юм? Тэд нар нь яагаад эзлээгүй юм гэдэг идэв байхгүй юу? Тэд нар тэрөөсөө уусгах, эзлэх ямар сонирхол байгаагүй. Монгол улсыг яг бүрэн бүтнээр нь нэг нэг ийм улс Бурят, Өвөр Монгол хоёрын дунд байгуулъя. Бидний чи яг жинхэнэ хөрш урд талд Өвөр Монгол, хой талд Бурят шүү дээ. Хөршүүд маань. Тий. За, яг уу nation гэдэг утгаараа бол яг уу Орос, Хятад хоёр гэж байгаа. Өвөр монголчууд нь Хятадын иргэн шүү дээ. Паспорттай. Бурятууд чинь Оросын иргэн шүү дээ. Паспорттай. Тий. А бид нар бол Монгол улс гэдгийн паспорттай. За, nation гэдэг бол олон улсын төвшөнд, онлын төвшөнд бид нар одоо ярих хэрэгтэй. Бид нар ном уншдаг, онол ярьдаг цаг одоо эхлэх хэрэгтэй. Хизээч одоо онол ярьдгүү, цаг ярьдгүү. Тийм үү? Юу ч ном ярьдгүй ийм ардууд одоо ард түмэг одоо юу гэх юм. Энэ дэлхийн асар их мэдлэг боловсролтой чинь энэ зэрэгчж хөл зэрэгч гээд гүйцэхгүй байсан шүү дээ. Толгой өрөхгүй байсан шүү дээ. Тий. Улс төр гэдэг ойлголтыг ч бас мэдэхгүй шүү дээ. Тэгээ цаашаа жоохон ярих л байх. За ер нь бол альва нэг үндэснийг одоо nation гэдгийг дэлхийн олон улсын байгууллага цаанаасаа онлоороо юу гэж хэлсэн гэвэл за янз бүрийн улсууд байна. Өөрснийгөө улс гэж нэрлэж байна. Өөрснийгөө ард түмэн гэж нэрлэж байна. Өөрснийгөө civilization гэж нэрлэж байна. Тэгэхээр ямар нэг тодорхойлолтод хүрье. Ямар үед одоо нэгдсэн үндэстнүүдийн байгууллага одоо манайх үндэсний байгууллага гэдэг байгаа шүү дээ. NUB UNO UNO ямар үед тэр улсыг nation гэдгээр бүртгэж авах вэ гэсэн асар том асуудал гарч байгаа байхгүй. За жишээ нь одоо энэ Монгол гэж энэ ардууд Бурят биш юм байна, Өвөр Монгол биш юм байна, Хятад биш юм байна, Орос биш юм байна. За эдрийг яаж бүртгэж авах юм? Эдрийн онцлог нь юу юм? За тэгэнгүүт л улс орнуудын онцлогийг харж байгаа байхгүй. За зарим улсууд юугаараа онцлог гэвэл газар нутаг хэлээрээ л зөвхөн онцлог. Тэр газар нутаг дээр байгаа гэдгээрээ л үндэстэн шүү. Иргэдтэй тэр иргэдэрээ үндэстэн шүү. Эсвэл зарим нь соёл нь хэл яриа нь нэгэнлэг адилхан юм чинь хэл яриа соёлоороо зан заншлаараас тэрийгэ давамгайлдаг учраас тэргээр нь үндэстэн гийа. А зарим улс орнуудыг хэдийд nation гэдэг вэ гэхээр тэр чинь бүр nation-ы онол байд юм аа. Би бүр дээр үед энэ талаар бас ярьж л байсан. Миний номнуудад Монгол монголчуудын хар хайрцагны бодлого гэдэг нэг ном байгаа. Тэрэндээ би бас биччихэл байсан. Сүүлд нь 3 саарл ном гарсан да. Уулын чимээ тэр саарл номдуудыг харгах хэрэгтэй байгаа. Тэгэхээр яг бид нар ном уншдаггүй Монгол улс чинь ном уншдаггүй учраас бас жоохон хэцүү. Ярихаас өөр аргагүй болчиход идэв. За зарим nation-ууд бид нар болоо тэр яг адилхан хэлээрч ярьдгүй, яг адилхан гарал үүсэлтэй ч биш, янз бүрийн ардууд холилдчихсон. Гэхдээ бид нар нэгэн хүсэл, эрмэлзэл, зорилго дээр тулгуурласан ийм олон ардуудаа. Энэ бол Америк тийм үү? Америкч байж болно, Франц бас тийм. Яг Франц хүн гэж байхгүй шүү дээ. Франц улс, Франц үндэстэн болвол хүсэл эрмэлзлээрээ нийлсэн. Швейцар бас тийм. Яг Швейцар хүн байхгүй шүү дээ. Яг Америк хүн байхгүй, яг Франц хүн байхгүй. За, Герман руу яваад ч л доо. А Герман гэхэд иргэн гэдгээр явнаа. Газар нутгаараа явнаа. Герман орныг тойрсон хил байгаа. Энэ Герман орны хил дотор байгаа газар нутг дээр байгаа хүмүүс бол Герман үндэстэй. Венесуэл ч бас тийм их юм шиг. Ярианыхан Герман яриад германаар ярьдаг тийм ард түмэн гэдгээрээ нийлэг байхгүй юу? Үндэстэн болоогүй байхгүй. Яг бол Австрич германаар ярьчихна, Швейцарч германаар ярьчихна. Тийм. Юм нь бол англиар ярьдаг зөндөө олон улсууд байна шүү дээ. Тэглээгээд тэднийг англи үндэстэн гэж хэлж болохгүй шүү дээ. Тэрнтэй адилхан Монгол орныг монгол хэлээр ярьдаг юм байна. Монгол үндэстэн гэж хэлж болохгүй шүү дээ. Энд чинь казакууд казакаар ярьж, бурятууд арай жоохон өөр аялгатай, өвөр монголууд өөр жоохон аялгатай, манж аялгууд их байдаг. Тий. Төвдүүд байна аялгатай. Энд чинь сонин сонин олон ардууд тулгарсан байна шүү дээ. Туваа, Халимаг, Алтайн уулсын, Алтайн ардууд тий. Тэгээд тэгэхээр бид нар бол ерөнхийдөө юугаараа одоо нийлж үндэстэн болох юм. Аюу хэцүү байсан байхгүй юу? Тий. Одоо тэр нөгөө Монгол туурахтан гэдэргээл тэгээд байдаг шүү дээ. Тэгтээ тийм эсхий гэртэй ардууд зөндөө байна. Киргиз тийм үү? Тийшээ бол Узбек одоо яа тийм тийшээ хорж эсхий гэртэй. Тэгтээ тэд нар Монгол үндэстэн биш. Эсхий гэртэй гэдгээрээ Монгол үндэстэн биш. Дээл өмсдөг гэж нэг онцлох гэж үзлээ. Дээл өмсдөг гэдгээрээ Монгол үндэстэн биш. Яг гэвэл хятад бас дээлтэй шүү дээ. Яг гэвэл тэд чинь торг даавуу үйлдвэрлэдэг юм чинь. За Монгол хэлээр ярихад их хэцүү байдгийг. Тэгэхээр газар нутгийнхаа хязгаарлалсан тийм үү? Шугамар Монгол үндэстэн хэсэг нь дээр юм байна. Тий. Одоо нэгдсэн бас нэг соёл алга. Шал өөр юу шүү дээ. Ялгаатай байна шүү дээ. Бид нар чинь за юутай байна, шанц дардсан байна, морин хурд дарддаг юм байна гэхээр хятадч бас шанц дарна. Морин хурд чинь бүр хоёр утастай юм хуурчин болоод Йеменд ч байдаг. Арабын хөгжим гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар юм нэг ямар нэг байдлаар Яг л одоо юу хоёртой адилхан баргалжил Хятад Орос хоёртой адилхан л энэ газар нутаг дээр байдаг гэдгээр нь л үндэстэн болсон дээр юм шиг байлээ. Нүүдэлчин гэхэр бас хэцүү. Олон газар нүүдэлчд байдаг шүү дээ. Киргизэд нүүдэлчд байгаа, Казахад нүүдэлчд байгаа. Тэгэхээр бид нар ямар нэгэн онцлог тэр онцлогоо гаргаж ирж байж тэргээр үндэстэн болдог байхгүй юу? А тэр хүмүүсийн нэг яриад байгаа тийм үү? Одоо ургийн бичиг, Монгол гарал үүсэл, цэвэр цус энэ төр бол бүр дээр үед яригадаад хосрогдчихсон сэдвүүд байхгүй юу? Өнөөдөр 21-р зуунд тийм үү? Цус мус ярих юм бол гадаадынхан инээд нь хөрнө. Яг бол Франц цус гэж байхгүй, Герман цус гэж байхгүй, Япон цус гэж байхгүй. Тийм, энэ дэлхийд дээр тийм ойлголт байхгүй шүү. Бид чинь бүгдээрээ Африкаас гарсан юм чинь. Африк л цус байгаа. Тэр нөгөө 1900 одоо оноод ихний хинд үед одоо шинжлэх ухаанчид евгеник гэдэг онол гаргасан те. Евгеник гэдэг нь цэвэр герман цусыг бол олно гэж агаад баахан хүмүүсүүдийг бол алж исэн ийм аимшигтай юм болоод байна. Тэгэхээр цус гэдэг чинь аюултай осолтой юм болчиход байгаа юм тийм үү? Ер нь бол цэвэр цус ярих юм бол тэгэл нөгөө национализм, үндэслэг үзэл, арьс өнгөний үзэл гэл өчнөө болоо явчихна. Тий, юу ярьж байна? Энэ чинь бүр гэмт хэрэг байхгүй юу? Монгол цус ярих юм бол гэмт хэрэг шүү. Тэр хүнийг одоо шууд одоо хэрэг татах хэрэгтэй. Тэр бол энэ дэлхий дээр байхгүй. Тэгэл нэг хүмүүс ингээл яриад тийм ДНК байна энэ төр гэл. ДНК бол өөр хэрэг. Тэр чинь ДНК чинь цустай ямар ч хамаагүй. Тэр чинь генийн төвшөнд тийм үү? Бүр одоо юунаас Африкаас гаралтай. Тэгээд яаж Африкаас гараад хаашаа тийм үү? Африкаас гарсан тэр эртний хүмүүс чинь хаашаа явсан гэдгээр нь ДНК-гаар нь яг тэр нутагт тэд нар нь очиод тэр нутагт байрлсан байна. Тэд нар нь одоо явсаар байгаад Латин Америк орж, тэрсэн явсаар байгаад Австрали орж, тэднийг нэг Австраликус энэ төр гэл идэг штэ. Тэгсэн тийм ДНК-гийн юмнууд бол байгаа. ДНК-гийн тестүүд сүүлийн үед нөгөө айгүйх бас гадаадд гараад хүмүүс сүлсээрээ шинжилгээ өгөнгүүд а чи тэгвэл 10% Балкан, 10% Орос, 30% Манж, одоо 150% Монгол юм байна гараад ирдэ штэ. Тий, одоо ч гэсэн одоо Монгол улсын нэг иргэн тэргээ үзүүлэх юм бол тэр дотор нь Киргиз ч яваа, Уйгурч яваа, тий, өчнөө юм яваа, Бурят ч яваад өчнөө юм яваа. За Бурятыг үзэх юм бол бас Киргиз, Миргиз, Уйгур гээл явчихна. Өвөр Монголыг үзэх юм бол Манж, бас Киргиз, Уйгур гээл явчихна. Ерөөсөө энэ чинь энэ орнууд чинь тийм их одоо ялгаатай юм нэг байхгүй байхгүй юу? Тэр ялгарах гэж оролдох чинь л асуудалтай байхгүй юу? Тэр одоо тэр ойгеник гэдэг байгаа шүү дээ. Евгеник гэдэг тий. Тэр бүр хиний тэр Гитлерийн үед тэр Менгеле гэдэг юу байсан шүү дээ. Эмч хүн. Тэр чинь бүр тэрэн дээр чи айгүйх судалсан. Ихэр хүүхдүүдийг хүртэл хооронд нь янз бүрийн эм тариагаар яаж үйлчлэх вэ? Ерөөсөө тэр чинь бүр асар том гэмт хэрэг явагдсан байхгүй юу? Тэгсэн. Тий. Тэгээд тэрийг бол одоо тэгэхээр ерөнхийдөө бид нар гурван юм ярих нь шүү дээ. Нэг бол газар нутг нь адилхан. Нэг бол хүсэл эрмэлзэл нь адилхан. Нэг бол соёл амьдрах хэв маяг адилхан. Нэг бол хэл нь адилхан. Тийм. Тэгэхээр Япон бол ерөнхийдөө Япон хэл гэдгээр явчихж шүү дээ. Өөр орнууд японоор ярихгүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр болчихж байгаа байхгүй юу? Тийм. А зарим хэлнүүд чинь олон хэлнүүдийн холимог явж байгаа. Монгол бол олон хэлнүүдийн холимог учраас бид нар монгол хэлээрээ монгол үндэснийг тодорхойлох ямар ч боломжгүй. Бид нар чинь киргизээр ярьж байна. Борцог гэл киргиз үг явж байна. Төр, улс, шаазан одоо юу гэдгийг аяга тавг гэд Казахстан, Төв Азийн үг явж байна. Эрдэм, ухаан, оюун гэд Турк, Перс ийм үг явж байна. Тий. Яг монгол үг олоход маш хэцүү. Өө үсгтэй үгнүүд бол асуудалтай, үү үсгтэй үгнүүд бол асуудалтай. Тий. Асуудалтай гэдэг нь яг гэвэл монгол үг биш. Аха. Хааны газараас ирсэн үгнүүд байхгүй юу? Би хэлээд байгаа шүү дээ. Янз бүрийн ардууд ийшээгээ их нүүж ирсэн байна. Тэгэхдээ өөрийнхөө нөгөө хилтэй, үлгэртэй, домогтойгоо ирсэн байхгүй тэр ардууд. Баруун талаас ирсэн ардууд. Тэгээд тэдний чинь үлгэр домгийг бид нар чинь сонсцоход а Монгол гэж ийм улс орон ард түмэн энд байсан байх гэж буруу яриад байгаа байхгүй. Энэ археологчид гэж бас нэг бодлооны эзэд байна. Нэг юм ухаж гаргаж ирчгээд тэргээ буруу тайлбарлаад байдаг. Эртний Монгол гэдэг. Эртний Монгол гэж хаач байх. Монгол гэдэг бид нар хайгаад олохчгүй. Тэгэхээр Монгол гэдэг бол нэг хож, нэг нэр л байсан байгаа байхгүй. Африк гэдэг чинь бас л нэг нэр хочл явж байгаа шүү дээ. Тэгээс Африк хүн гэж байхгүй шүү дээ. Тэр твийн л хүн. Аз гэдэг чинь бас нэг нэр хож явж байгаа. Европ хүн хаач байхгүй. Тий. Европ гэдэг чинь бас нэг нэр хочл явж байгаа шүү дээ. Одоо ийм Турк чинь одоо Европын гишүүн болохгүй бас янз бүрийн болж ирсэн шүү дээ. Тэгээ бид нар энэ орчуулагчийг асуудалтай байхгүй. Одоо United Nation гэдгийг бид нар нэгдсэн үндэсний гэдэг байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө European Union гэхээр Европын холбоо гэдэг байгаа байхгүй. Чи United Union гэсэн нэг л үг яваад байна шүү дээ. Тэр чинь янз бүрээр ингэж орчуулад хүнээр тоглоод байгаа байхгүй. Бид нар энэ орчуулагчид ер нь нэг тоглоомтой нөхдөж шүү. Тэгэхээр ер нь бол одоо бид нар Монгол үндэстэн гэж ярих болвол энэ нутаг дээр байгаа монгол хэлээр ярьдаг өөрийн гэсэн хэл хязгаартай Монгол улсын иргэн паспорттай тэгээд энэ хэсэг хүмүүсийг л одоо Монгол үндэстэн Монгол nation гэж нэрлэнэ. Америк хүнтэй суугаад Америк хүнтэй суугаад хүүхэд гаргачихсан тэр нь Монгол улсын иргэн гэх юм бол тэгэл одоо тэгэл Монгол үндэстэн болоод явна шүү дээ. Солонгостой очиж суудчих шүү дээ. Хүүхэд гаргачих шүү дээ. Тий. Тэгээ би Монгол үндэстэн би Монгол ээжтэй би Монгол үндэстэн гэж бүртгүүлнэ гэвэл бүртгэл авна шүү дээ. Тэгээ өөр яах юм. Америк чинь төрөөл Америкийн иргэн болоо тэгэл Америкийн далбайг шүтээл God bless you гэж алхаж байгаа шүү дээ. Тий. Тэгэл Америкийн цэрэг хүртэл энтхийн нэг нөхрийн хүүхд мөхд хүртэл явж идэх шүү дээ. Тий. Медаль зэдал авчихсан. Тэгэж ийм бүгд дэлхийн ийм хоорондоо юм хоорондоо шүлжилт ч гэсэн хоорондоо юм нэг нэгнээсээ хамааралтай нэг нэгнтэйгээ ууссан нэгдсэн тийм үү ийм байх чинь ялгарх гээд идэх чинь айгу юу байхгүй та. Өстө нөгөө нэг чи саруул ухаантай юм уу гэж тийм үү доромжлмоор байгаа байхгүй та. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг гэдэг чинь доромжлол яваад байгаа шүү дээ. Би чи чинь одоо над ухаан чи эрүүл саруулвал гэж доромжилсан үг шүү дээ тий. Тийм гачин гачин юмнуудыг яриад байгаа хүмүүсийг би яг тэгжил хэлмээр байдаг. Өө чи өө на ухаан чи эрүүлэг саруулвал гэж асуумаар байдаг шүү дээ. Гэтэ анх яагаад дайны дараа 40 онд 20 онд Монголын хилийг ингэж энэ хоёр улс одоо зурж өгөө. Бид нар өөрсдөө тухайн үед хилээ зурж болоогүй юм уу те. Яагаад тэр хүмүүс ярьдаг тийм үү? Байгаль нуур манайх байсан. Энэ одоо өвөр Монголын газар нутаг манайх байсан. Тэрийг ингээ балаг булаагаад авсан юм шиг яриад байдаг те. Энэ тал дээр ер нь шүү дээ. Булааж авах юм байхгүй, булааж авахгүй юм ч ерөөсөө байхгүй. Тэртээ тэргүй байна шүү дээ. Нүүб гэдэг байгууллага байгуулагдахаас өмнө биш шүү дээ. Хэн дуртай нь авъя гэснээ аваад, идэ гэснээ идэл угаал явж исэн. Хүчний дэргэд хүчгүй буруу. Тий. А байгаль нуур бол байгаль гэдэг үг маань бол киргиз үг явж байгаа. Тий. Бай гүл гэдэг үг явж байгаа. Тий. За хөвсгөл гэдэг үг бол бас юу лээ? Көпсгүл гэдэг үг явж байгаа. Хяргас нуур чинь киргиз нуур. Тэгэхээр киргизүүд төрж ирээд наад хяргас нуур чинь киргиз нэртэй манай нуур гэж чи болно. Юусэн асуудалгүй. Тий, эн чинь янз бүрийн юм ярих юм бол тэгэл би хэлээд шүү дээ. Бүгдээрээ Африк руу л явна гэж хэлээд шүү дээ. Тэр энэ тэнд энэ тэнд очичоод энэ манай юм хинч болно шүү дээ. Би тэгээ хэлээд байгаа шүү дээ. 800 жилийн өмнө энэ дэлхий дээр 320 сая хүн байсан. Эзлээд байхаар тийм олон хотууд байгаагүй гэж би хэлээд байгаа шүү дээ. Тийм. Жохон хулгай дээрэм хийсэн бол хийсэн л байгаа биз. Тэр нэг дайман эзэн тулс гэж хэлж болохгүй шүү дээ. Тийм. Ер нь юмыг биш юм уншиж л ярихгүй бол уншаагүйгээр зүгээр л байгаль манайх чиг шиг их айгу хөөрхөн шүү дээ. Монголчууд яаж юм хөөрхөн байна. Тий. Яг энийг энтэй жигч болох л байх л та. Африкт маш олон одоо хүмүүс Африк хүмүүс бол байсан тийм үү. Тэнд амьдардаг байсан хүмүүс. Тэрийг одоо Европын эзлэн түргэмлэгчд империуд баахан хуваагаа тэгшин тэгшин мапыг нь одоо газрын зургийг зураад. Тий, Арабын нутаг тий. Ер нь тэгэл тэнд тэгээ баахан шинэ шинээр улсууд үүсгэсэн тийм үү. Уг нь бол ус байгаагүй тэнд. Тий, тий шүү дээ. Монгол улс ч гэсэн байгаагүй байхгүй. Тэр тэгшин ийм газрын зурагтай. Энэ дэлхий дээр байгаагүй. Тийм учраас байгаль нуур манайх гэдэг бол ямар ч утгагүй. Ямар аливаа нэгэн улс тэр чинь тийм үү эзэмшээж өөрөө болгоод хамгаалаад байж идэг байхгүй. Бид нар чинь улс биш зүгээр ийш тийшээ нүүчгээд тэгээд тэрийгэ тийм гачин юм яриад болохгүй шүү дээ. Тэгээ одоо бид нар бүгдээр нэг тийшээ нүүе л та. Тэгээ тэр нүүж очингуудаа энэ одоо тийм манайх энэ төр. Тэгээ 49 он. Тэгээд тийм учраас тэр 49 оноос хойш чинь ерөнхийдөө энэ дэлхийд шиг тогтож байгаа байхгүй. За ер нь ингээд нэг тогтёо л гэж байгаа байхгүй юу. Тэгвэл мэдээж өнөөдөр хүртэл тэр янз бүрийн хот улсууд бол өөр. Тий. Яг бол хоттой байсан улсууд шиг өөр байхгүй. Яг бол тэнд чинь соёл үүсчихсэн, төр үүсчихсэн байхгүй. Иргэншил үүсчихсэн, нийгэм үүсчихсэн байхгүй. Бид нар чинь ямар ч нийгэм үүсэв. Ганц хот байгаагүй. Тэгээд тэрийг хар орон гэдэг байгаа шүү дээ. Тэгээ хар оронд нь хотын ямар ч бүтэц харагдахгүй байгаа шүү дээ. Яамдууд, 10 жилийн сургууль, одоо юу гэдгийг нийгмийн барилгын яам, одоо юу гэдгийг сангийн яам энэ гэсэн тэр барилгууд нь байхгүй байгаа шүү дээ. Тэр улсад чинь наад зах нэг сангийн яамны барилга байх хэрэгтэй шүү дээ. Хааны ядаж хааны нэг ордон байх хэрэгтэй шүү дээ. Тэр чинь нэг ордон дотор унтчихсан байгаа үстэй хаа юм бол. Тэр чинь бид нар чинь ийм нэг зүгээр нэг баруун талын аймаг Турк, Перс гаралтай ардууд, Уйгур гаралтай ардууд наашаа нүгж орж ирэхдээ үлгэр домог ярингууд нь тэрийг манай юм байна. Бид нар энд ийм айхтар улс орн байсан юм байна. Сөрхий улс орн байж байгаа л энэчнээс айхтар төлөвлөгөө зохиогоол ийш тийшээ дайраал эзлээл байсан юм байна гэсэн нэг ийм нэг хөөрхөн хүүхдийн үлгэр яриад байгаа байхгүй юу. А тэрийг батлах ганц ч баримт байхгүй шүү дээ. Энд ямар нэгэн соёл иргэншил байсан гэдэг баталгаа байхгүй шүү дээ. Уйгурын юм болчих шүү дээ. Уйгурын соёл иргэншил байхгүй. Хятадын юм олдож байна. Хятадын соёл иргэншил. Туркийн юм олдож байна. Туркийн соёл иргэншил. За тэгвэл Монгол үндэстэн гэж хэрхэн бас таарч байна? Тэгэхээр Монгол үндэстэн гэж хэлэхээр одоо 3 4 л юм ярьж шүү дээ. Саяны хэлдгээр. Хэл юм газар нутаг. Газар нутаг. Тэгээд Монгол улсын иргэн. Аа. Тэг иргэд аягүй чухал. Тий. Хэн ч иргэн болж болно. Одоо Африкийн хүн хуржээд Монгол улсын иргэн болж болно шүү дээ. Тэгвэл тэгэл Монгол үндэсний тоонд ороод явчих шүү дээ. Үндэснийхээр бид заавал их цус ярих гэдэг чинь буруу байхгүй. ДНК ярих гэдэг чинь буруу байхгүй юу? Тэр чинь арьс өнгөний үзэл болоо явчих байхгүй юу? Аа. Тэгээ одоо хөдөөгөр тэр Нигер Африкийн иргэнтэй хүмүүстэй суугаад ч юм уу ягаад хүүхдүүд гарсан тэр хүүхдүүд зөндөл байгаа шүү дээ. Одоо нэг дуучин охин тэр явдаг шүү дээ. Аав нь Мадагаскар. Тий. Хэн блэ нэг охинчод тий. Киви амтлаг нь үү? Тий. Тэр чинь аав нь Мадагаскар хүн байхгүй. Монгол оюутан Германд байж байгаа. Тэгээ нэг Мадагаскар залуутай найзлаа тэгээ тий. Тэгээд одоо тэр охины чи Монгол биш гэж болж болохгүй шүү дээ. Чам Монгол үндэстэнд авахгүй тиймээс чи Монгол улсын иргэн биш гэж болохгүй шүү дээ. Яг тэгвэл Монгол улс чинь улс гэдгээрээ United Nation гэсэн гишүүн байж шүү дээ. Америк чинь одоо очиод одоо өчнөө олон монгол хүүхдүүд чинь Америкийн иргэн болцсон байгаа шүү дээ. Тэд нар чинь American Nation шүү дээ. Тэр хүүхдүүдийг Монгол Nation гэж хэлэхгүй шүү дээ. American Nation гэж хэлнэ шүү дээ. Аа. Тий? А яг үлгэр домгоороо одоо гарал үүсэл юу байдаг? Тэргээр одоо энд өвөө нь байсан ч гэдэг юм уу, эмээ нь байсан ч гэдэг юм уу тэгэл нэг тийм л юм ярина шүү дээ. Тэгэл дуусаа. Цэг. Нэг ийм ойлголт өгдөг диаспора гэдэг. Тэгэхээр нөгөө энэ газар нутгад байхгүй мөртлөө ингэ тараад суурьшсан тийм хүмүүс хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр манай Монголын диаспора одоо community хүмүүс гэх юм бол өвөр Монголд байна. А дээшгээ бурай туваад байж болох. Наад чинь дахиад буруу болчихж байгаа байхгүй юу? Яг тэднийг Монгол үндэстэн тооцохгүй. Тэр чинь бид нар тэрээс ямар ч хамаагүй. Яг л үгүй шүү дээ. Би хэлээд байна шүү дээ. Хаантай, яамтай, сургуультай одоо юу гэдгийг бүтэцтэй тийм улс социализмаас өмнө байгаагүй байхгүй. Тэгээ тэр улсын иргэд ийш тийшээ тараа зүхтаагаад ч юм уу янз бүрийн болоод ийш тийшээ явчихсан хүмүүс биш байхгүй. Энэ улсын иргэн байж байгаад. Тэгсэн бол диаспора янз бүрийн нарийн ширийн ярьж болно шүү дээ. Нэгдсэн Монгол гэдэг улс хэзээ ч байгаагүй байхгүй. Социализмын үед л бий болсон байхгүй. За тэгвэл тэгж ярих бол яг Монгол улс одоо бүрдсэний дараа байгуулагдсны дараа Монголоос явсан хүмүүсийг бол Монгол үндэстэн гэж тооцно гэсэн үг. Бас тий одоо Солонгос явчихсан хүмүүс зөндөө биш үү? 100 мянга байна 200 мянга. Тий тэгээд дагч одоо бараг л буцаж ирэхгүй шүү дээ. Тэг иргэншлээ солилцсон бол яг уу? Одоо Хакухаа орыг бидэртээ ямар ч хамаагүй. Хакухаа орыг Япон хүн болцсон ба шүү дээ иргэншлээ. Тэгэхээр тэр үнийг Монгол хамаагүй. Тэр ямар ч хамаагүй. Тэр Японы хуулиар л явна шүү дээ. Японы хуулинд Японы одоо дараагийн сэдв одоо үндсэн хууль ярих хэрэгтэй. Японы үндсэн хуулийг тэр хүн зөвшөөрөөд гарын үсэг зураад тентхийн иргэн болцсон байгаа шүү дээ. Бидэртээ ямар ч хамаагүй. Давхар иргэншлийг яах вэ? Давхар иргэншил бол байж болно. Тэгэхдээ давхар иргэншил чинь өөрөө улс төрийн шалтгаантай байхгүй. Манайд болохгүй. Үгүй тийм шаардлага байхгүй. Аа. Тий. Одоо давхар үргэлжилж янз бүрийн улс төрийн маш их нарийн юмнууд явж байгаа тэрний цаана. Маш их нарийн юм явж байгаа шүү. Тэгээд ерөнхийдөө яагаад энэ дэлхий дээр энэ олон дайнууд болоод энэ олон зөрчлүүд байгаад байна уу гэдэг чинь яагаад бол ийм л асуудалтай байхгүй юу? Яг бол тодорхой нэг nation, тодорхой нэг улс орон баяжихын тулд, урагшиж хөгжихийн тулд нөгөө улс руугаа дайрдаг байхгүй юу? А бид нар чинь тийшээ дайрсан гэдэг тэр зүгээр хулгай дайрмал явж байгаа юм чинь. Тэгвэл тэгж яриул одоо Оросыг харуул Орос чинь нэг төрлийн Украин манайх байсан. А чи Орос нутгаа гэж дайраад байгаа шүү дээ одоо бол нэг төрлийн. Өө одоо тэгж дайраагүй. Тэр чинь Украин Орос бол шал өөр юм явж байгаа. Тэр чинь юуны Киев Рус гэдээ бүр шал өөр, тэр Славян бүр тийшгээ шал өөр түүх ярина. Тий, ерөнхийдөө Орос ч бол шал өөр, тэр Украин гэдэг чинь шал өөр. Украин чинь тэртээ тэргүй баруун талын хэсэг нь Унгар, Польш болоо явчихж байгаа. Цаатлын нөхдөд болоо явчихж байгаа. Тий, Украин чинь зүгээр Украин гэсэн улс болохоос гэсэн Украин гэх ард түмэн бид нар ярьж болохгүй шүү дээ. Тэр чинь тал нь Орос, тал нь цаатлын нөхдүүд байна шүү дээ. За тэгэл татар, матар, турк, мөрк өчнөө юм байгаа. Тий. Украин гэдэг чинь бас л үндэстэн болоход хэл хамаагүй, яг бол татарууд байгаа юм чинь. Оросууд байна. Тэгэхээр хэл гэдгээрээ биш ээ. Газар нутгаараа гэхээр бас болохгүй. Тэгэхээр тэд нар чинь хэлийг барьж авсан байхгүй. Ерөөсөө тэгвэл одоо Украин хэлээр ярьдаг хүнийг л Украин хүн гийа, Украины үндэстэн гийа гэдэг рүү дайрсан байхгүй. Тэгээд бусад бүх хэлүүдээ зайлуулах гэж оролдсон байхгүй. Тий. За тэгвэл өнөөдөр Монгол үндэстний Монгол улсын одоо бид нар жишээлбэл зүгээр байж байгаа одоо казакуудыг тийм үү, Баян уулгийн казакуудыг та нар монголоор л яг казакаар бити ярих юм бол яг л Украин болчих гээд байгаа байхгүй. Аха. Тий? Тий. Тэгээд Оросууд чинь Орос үндэстэн юуны тэр чинь нөгөө социализмын дараа чинь энэ тэнд нөгөө Оросууд чинь ажиллаж амьдарч ирсэн учраас социализмын дараа социалист системийг нураацсан чинь тэр Оросуудын асуудал аягүй их яригдчихсэн байхгүй юу? Тийм. Манад одоо Эрдэнтийн үйлдвэрийг босгосон Эрдэнэт амьдарч ирсэн Оросуудыг чинь Эрдэнтийнхэн чинь тэгэл бас муухай араал гэж байгаа шүү дээ. Эдрийг явуулчвал энэ үйлдвэрийг тийм үү? Бараг зүгээр авчих юм байна. Гэтэл тэр үйлдвэрийг чинь Оросууд л барьж гисэн шүү дээ. Тийм. За яг хөө тэгвэл энэ асуудлыг яг тийм асуудал гарсан. Тийм. Гэтэ бид нар чинь нөгөө бүр их тийм одоо муухай бүр радикал хандаагүй байхгүй юу? Гол нь бид нар нөгөө нэг эдийн сонирхолтой шүү дээ. Тийм, тийм учраас тэр бараа таваар тэр үйлдвэрэл авах гэсэн болохоос биш нэг бусад юм сонирхоогүй байхгүй. Тэгтэл Оросын сургууль, Оросын цэцэрлэг, Орос хүмүүжлэр явсан хүүхдүүд залуучууд арай л нэг өөр л гэдэг чинь. Одоо зориг гэл яриад байгаа ш, зориг агсан гэл. Тэр чинь бол Оросын сургуулаар явцсан Орос хүмүүжлэлтэй залуу байсан байхгүй юу? Тийм, бид нартай нэх их бас нэг тийм ойр хүн биш байхгүй юу? Одоо Бямбэ Эренчин ч гэсэндээ Бурятаас ирсэн Орос хэлтэй учраас биднаасаа илүү тийм, тэгээд одоо яах вэ? Тэрээс одоо үндэстэн ярих юм бол Монгол хүн гэж ярих юм бол асуудал үүснэ. Асуудал үүснэ шүү. За өнөөдрийн Монгол хүнийг хоёлаа ярилцъя. Монгол үндэстний Монгол улсын иргэн 1921 оноос хойш ямар хүн байгаад байна те? Хаашаа явах гээд байна гэдэг ч юм уу? Өө тий, тэр чи одоо бид нар хаашаа явах гээд байна гэдэг тийшээ явъя гэд явах юмаа ярьж яхад чинь л ямар ч утгагүй худал түүх яриад байна шүү дээ. Худал түүхээ яриад хоошоогоо тэдэн зуун жилийн өмнө тийм байсан, тийм сүрхий соёл мундаг байсан, тийм айгүй мундаг байсан юм байна шүү дээ дээр үед. Одоо бид нар муутчаад байгаа юм байна шүү дээ гэдэг нэг хачин юм яриад байна шүү дээ. Хүн үнэмшихийн аргагүй. Тийм. Яаж 3 сая босноо бодох хэрэгтэй шүү дээ. Оросоос эмнэлэг орж ирж иж, пенцлийн эм тариа орж ирж иж 3 сая боллоо шүү дээ. Оросууд чинь эмнэлэг барьж өгч иж. Тэгэхээр бид нар социализмыг маш сайн ярихгүй бол болохгүй байхгүй юу? Социализмыг ярьж ойлгож тэрний шим, тэрний зөв тал, буруу талыг ярьж ээж бид нар чинь цаашаа явахгүй бол юун тэр га байсан тэрний үлгэр домгоо одоо зогсоох хэрэгтэй шүү дээ. Саруул тухаантай юм уу чи гэдэг гэж дарамжилдэг шиг юм болох гэдэг шүү дээ. Монгол хүний саруул ухаанд би итгэж байгаа шүү. За би бол мэдэхгүй одоо саруул айтхаа зүгээр нэг жоохон ёс суртахуунтай ухаан надад хэрэгтэй гэж шүү дээ. Тийм. Яг нь Монгол хүнгээ ярихаар тэгвэл заавалчгүй бас нөгөө гурван зүйлийн нэг болох хэлийг бас яг шаардлагатай болчихно л да. Тэгээ Монгол хэлийг ярианы хэлтэй. Тэр нөгөө нэг хэл Нэг нөгөө хингээ дорж илүү хин блэ зохиолчийн нэг шүлэг бичдэг хүний нэг үг байдаг ш тийм үү? Хэл, хил, мал гэсэн тийм үү? Тэр чинь бас нэг тэр гурваараа үндэстэн болох гэдэг шүү дээ. Аа. Тэгэхээр чи боломжгүй байхгүй. Яг хэл нь бол яг болж байгаа. А монгол хэлээр бол өөр монголч ярьж гин юунууд ч ярьж шүү дээ. Зарим одоо бурайдын хэсэг ч гэсэн ярьдаг шүү дээ. Зарим туваанар бас яриад идэг тийм. Тэгэхээр тэр чинь бас онцлог биш байх юм байна. Одоо тэд чинь Оросын иргэд, Хятадын иргэд. Мал гэхэр чинь тэртээ тэргүй хаал бол хаа мал байх шүү дээ. Малгүй орон гэж энэ дэлхий дээр байхгүй шүү дээ. Тийм. Адуугүй орон энэ дэлхий дээр байхгүй шүү дээ. Бүгд л адуутай шүү дээ. За тэгэхээр яг уу юу ярьж болох байх? Одоо юу гэдгийг тийм. Тэгэхээр чинь тэгэхээр зүгээр газар нутгийн тийм үү? Энэ хилэлсэн газар нутгийнхаа юугаар тогтцоор л Монгол хэдгээр явахаас өөр аргагүй болчиход байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ газар нутгтаар байгаа бид нар Монгол улсын иргэд паспорт хармаалцсан явж байгаа, иргэний өмнөх одоо энд явж байна. Яаж цаашаага нэг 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 хохироохгүй шиг тийм үү, улс төрийн намууд нь хулгай хийхгүй шиг, багш нь худлаа ярихгүй шиг, хүүхдүүд нь тийм үү, стадион дуудуулж байгаа нэг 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 худгалахгүй шиг тийм үү, буцгаах вэ? Тий, яаж? Яаж? Тий, яаж? Тий. Яаж? Тий. Харин яаж? Талбай дээр сахилга гутаж гарч ирсэн чинь юу н ерөнхий сайд буучдаг энэ төр тийм. Яаж тийм болох вэ? Зүгээр сахилгагүй залуучууд сахилга гутаад тэгээд орой баяр дууссныхаа дараа баар руу яваад өгдөг. Тийм. Уул нь бол унгаачлаа. Одоо тэгээд дараагийн улс төрийн нарийн ширийн цаашид яаж явах вэ гэсэн онол монлоо яриад тэгээд жинхэнэ одоогоо жинхэнэ улс төрийн гоё төр улсынхаа төлөө яриа хөдөлгөөн өрнөх байлаа шүү дээ. Юу ч яах вэ? Баар руу яваад гэсэн. 90 орон тийм сахилгагүй залуучууд гарч ирээд бас ингэн гут нь нөгөө сайд дарга нар нь айж сандраад хамаг албан тушаалаа өгчихсэн шүү дээ. Тэгээ нөгөө баахан бацаанууд тэр үе чинь сайд боллоо шүү дээ. Тийм. Тэр чинь бид нар чинь ийм гин томоогүй ямар ч үнэт зүйл байхгүй, ёс суртахуун байхгүй, тогтсон бодлого байхгүй, тийм үү, тууштай юм байхгүй. Яавал ч яачдаг. Хэн бол гэвэл болчдөг. Тийм. Яах вэ? Тийм. Яамар байна гэж сууж идэг хүмүүс байж шүү дээ. Тэгээ яаж энээсээ салж нэг насан турх юм. Миний одоо бүх л ярианууд энэ Монгол улсын иргэдийг яаж нэг насан турх вэ? Эрэгтэйчүүд нь яаж нэг эрүүхэн болох вэ? Эрүүхэн гэдэг чинь хулчгар биш. Өөрийн гэсэн тийм үү? Зорилготой, жанжин шугамтай болох уу? Тий, жанжин шугам гэдээ би гоё үгэлчлээ шүү. За эмэгтэйчүүд нь яаж одоо тийм үү? Гэр бүл гэр орныхоо төлөө одоо явах уу? Гадуур тэнээд авах биш. Асуудал бид нар чинь дотоод асуудлаа бид нар ярьж ээж маргааш руугаа ярихгүй бол нэг л том түүх яриад үлгэр домог яриад тэгээд л ингээд суугаад ичлэхгүй шүү дээ. Тэгээд сонгол Монгол гэсэн нэг хөгжилтэй нийтэмтэй юм яриад. Тий, энэ сонгол Монгол тэр олон нам мамд болох хэрэгтэй шүү дээ. Тэгээд миний хэлээд байгаа чи одоо яг Монгол гэж юм бэ? Монгол улс гэж юуг хэн гэж ойлгох вэ? Монгол үндэстэн гэж хэн гэж ойлгох вэ гэд бүр бүх юм ингээд 0 цэгээсээ сайхан дистараатай ингээд дээш нь ингээд улс орноо босгож ирье. Бараг л нэг state building хийх гэдэг шүү дээ. Төр улс юун дээр тогтож ингэж дээшээ явдаг юм бэ? Юун дээр тогтдог юм? Тийм үнэт зүйл нь юу байх юм? Тэр чинь бид нар чухал болчиход байна шүү дээ. Тийм нэгэнт байгалидад одоо 100 гаруй жил за 100 жил болж байгаа ийм улсыг дахиад шинээр эхлэх боломжтой юу? Гэхдээ яг л энд 100 жил чинь өөрснөө тийм үү? Тогтчихсон юм юу ч үлдээгээгүй шүү дээ. Ямар ч үед буугаа явчихсан шүү дээ төр нь. Тэр одоо 90 онд бол юугаа хийж тэр төр тэгээд буугаад тийм үү? Тэр залуучуудад албан тушаалуудаа өгчөж байгаа юм. Бууж авахгүй бол чинь дарангуйллын диктатор шиг болчих юм шүү. Хин хинийгээ дарангуйлсан. Төр гэдэг чинь тэртээ тэргүй дарангуйлсан байхгүй болохгүй шүү дээ. Чи тий Америк ч гэсэн чи нэг очиод үзэл дээ. Америкийн төр дарангуйл шүү дээ. Одоо л Америк явъя л да. Лос Анжелес явъя л да тий. Хаач тий. Улс орон тэгжээж л яа нүг тэгээ бүгдийг тэгээ задгаа тавих юм уу? 90 онд Монгол шиг болохгүй шүү дээ. Задгаа тавиад үзэл дээ. Одоо хятадыг тэгэл байгаа шүү дээ. Аа ста арчлал, хүний эрхчлөө, хүний эрх мэрх гэж яриад байгаа шүү дээ. За тэгвэл тэгэл хятадыг задгаа тавья л та. Одоо наашгаа бүгд ороод ирнэ шүү дээ. 100 сая хүн ороод ирнэ шүү дээ. Тэг бид нар яах юм? Тэгэхээр толгой ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тийм амар биш. Зүгээр нэг бидний нэг тийм үү? Зүгээр сошиал медиагаар сайхан мэдэм хэрж хөөрөлдөөл талбай дээр орж иж хай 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 шиг селфидэл тэгэл гэр гэрлүүгээ хараад явцдаг юм биш. Тэгэл за дараагийн 7 хоногт онгоцны билетийг заглаа, загчлаа одоо Америк явна гэдэг юм биш байхгүй юу? Улс орон гэдэг чинь тийм юм биш. Улс орныг шинээр явгаас гээд яваад өгдөг аа. Тэгээ улс орныг одоо шинээр тэг цэгээс нь байгуулъя гэвэл эх оронч одоо патриотик хүмүүс хэрэгтэй бол болох болов тийм үү? Тэгэхээр тэр хүмүүсүүдийг яг тэр патриотизм одоо энэ эх оронч байдал гэдгийг та яг яаж тодорхойлох вэ? Үгүй тийм эх оронч байдал үүсэх ёстой. Яг эх орон гэдэг чинь ерөнхийдөө яг бол энэ улсаас салинжиж энэ улсын халуусанд нь орж энэ улсын засмал замаар нь явж тийм үү? Энэ улсын цахилгаанд нь гар утсаа цэнгэлж байгаа хүмүүс тийм үү? Буцаагаад энэ улсдаа төлөх ёстой, хариу барих ёстой. Тэр чинь би эх оронч гэдэг байгаа шүү дээ. Энэ эх орноос идэж уучгаад тэгээд одоо либертар, либерализм гэдэг солиот юм яриад байгаа байхгүй юу? Чи юм юу яриад байгаа юм бэ? Ямар өөрийгөө бодох, өөрийгөө эрхчлөө. Тэр нэг Айн Ранд нэг балаа ном байдаг шүү дээ. Төр мөр байхгүй, хэрэггүй ч гэсэн. Тэгэд чи төргүүгээр тэгэд яах юм? Чи уцаа цэнгэж чадахгүй шүү дээ. Төр байхгүй болчих юм бол. Цахилгаан станц тэгээ яаж ажиллах юм? Нүүрс хаанаас ирэх юм? Яаж нүүрс авчирч, яаж станцд тийм үү төлж, яаж тэр чинь цахилгаан болгож ийшээгээ 20 120 вольт явуулж гин үү? Төргүү болоод үзэлтэй. Тэгээ төр гэдгээр би одоо нэг их айхтар төрийг шүтэж хэлж байгаа юм биш. Ямар ч улс орон төрийн бүтэц байхгүй бол болохгүй. Төрийн бүтэц ярьж шүү дээ. Улс төрийн нам бол тусдаа асуудал. Би төр ярьж шүү. Цэцэрлэг тэгээ яах юм? Цэцэрлэгийн хоолыг одоо хэн хийх вэ? Тийм. Ер нь бол миний л хүүхд олж ивэл би л олж ивэл бус нь хамаагүй л гэдэг үзэл баримтлал санагдаад. Би тэгээд тэгэхээр чинь тэр чинь эх орон чинь биш болчих байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл би зөвхөн би авна буцаагаад юу ч өгөхгүй гэдэг чинь одоо юу гэсэн үг вэ? Тэр нэг либертариан тэр нэг залуучууд байдаг чинь либертар яриа либерализм ярьдаг. Тэр рүү зөвхөн авна гэж байгаа байхгүй. Юу ч буцааж өгөхгүй гэж байгаа байхгүй. Над ямар хамаатай. Өлсчлөө. Хогш штэ. Арчаагүй байна гэдэг. Арчаагүй юмнууд. Тийм. Залуу жолмож одоо болцоо. Гэхдээ би боддог л доо одоо арчаагүй байна гэд хайчаар тэр хүмүүсүүдийн арчаа тэр арчаагүй гэж байгаа хүмүүсүүдийн хүүхдүүд нь төрийн улс орны төрийн улс төрийн бүтц буруу учраас л тэр хүнийг хүмүүст арчаагүй юм шиг харагдаад байгаа шүү дээ. Тэгээ тэр хүмүүсийн хүүхдүүд нь өөрсдийнх нь өмнөх нь өөрийнхөө хүүхдүүдтэй суун, найзлна, ажиллана. Тэгэхээр одоо хамаатай л болчих жоох байхгүй. Уг нь бол миний хувьд хамаатай байдаг яа. Тэгэхээр түрүү энэ нийгэм рүү гараад явж байгаа үсттэй. Одоо жишээлбэл онгоцоор нисэж гэсэн онгоцны буудлын дээр очдөг үсттэй. Онгоцны буудлын дээр үйлчлүүлдэг үсттэй. Гэдэг чинь төр шүү дээ. Аха. Тийм. Яг Монголд бол энэ эх оронч үзэл гэдэг уг нь яриад байгаа боловч яг либертар үзэл бол маш их газар авч байгаа гэж би бол харж байгаа. Ялангуяа нэлээд залуучууд таарна. Манад бол либертар үзэл Монголд ерөөс тайраад хэрэггүй. Энэ нэг малчны оронд хэдэн малчид нэг тийм үү яаж игээд нэг амьдрах гэж ядчих хат нь өө чи либертар гэж чи чи балаа юм хаана байна. Ой малчаа либертар. Тэр хүн тэр яа чамаагүй шүү дээ. За тэр Америкт одоо тэр либертари ярьд юм байгаа. 150 янз бүрийн улс орноос ирчихсэн 150 хэл яриагаар ярьж байгаа 150 тэр чинь янз бүрийн шашинтай өстой бүр амар юм байгаа шүү дээ. Одоо асуудал нь эхэлж шүү дээ. Бараг дотроо иргэнэ дай гарах гэж шүү дээ. Тэнд бол либертари ярьж болно. Бид нар ингээд бүгдээрээ хөдөөнөөс ирчихсэн хоньны мах иддэг ийм нөхдүүдэд одоо тэр либертар нь байна уу? Ямар ч хэрэггүй шүү дээ. 3 сая үнэтэй. 3 саяын сая 500 10 жилийн хүүхдүүд. Яах юм 5 дугаар ангийн хүүхдээр очиад хөөе либертар либертар. Өдөө одоо 100 очиад нэг хончин малчин дээр очиад хөөе либертар либертар. Тэр нэг Сүхбаатарын талбай нэг тойрсон нэг хэдэн залуучууд ингээд гач гач юм яриад нэг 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 хөөргөл тий талбай руу гарч ирж шоудаал селфидэл тий хийх юмаа олж чадсан өөдсөн нэг баахан залуучууд л шүү дээ. 90 онд бас тэгсэн байхгүй юу? Талбай дээр баахан өөдсөн залуучууд гарч ирсэн байхгүй. Тэр одоо арчлын алтан билүү модон билүү хараацаанууд байгаа шүү дээ тий. Гэтэ одоо залуучууд өөрсдийнхөө ирээдүйн төлөө ингэж дуу Үйлсэн хоолойгоо хүргэж залуучууд улс төр хийгээр ямар байдгийг бид нар одоо харж байна шүү дээ. 90 онд ч дуу харлаа, одоо ч харж байна. дуу хоолойгоо хүргэж одоо болохгүй байгаа юм хэлэх нь буруу гэж үү? Би бол бас тийм буруу болгож Харин гэж бодож байгаа л та. Тэр хүмүүс ч юм байна шүү дээ. Болохгүй байгаа нь юу байгаа нь тэрийг гаргаж ирэх хэрэгтэй байхгүй юу? Хоолтой, гэртээ, дансандаа мөнгөтэй тийм залуучууд зүгээр л шоудж шүү дээ. Яг хав мэдээж утаатай байна те, амьдрах орчин нөхцөл муу байна. Хоёулангийн яриад байгаа бүхэл муу мухай юм эсрэг Гэхдээ тэд одоо тэд нар загсаж байгааг сарж байгаа шүү дээ. Өө утаагүй орнууд зөндөө байдэн шүү дээ гэдээ өнгөрөөд байгаа шүү дээ. Та нар одоо утаатай байна гэл тэгээд ингээд энд ингээд тийм үү гомдлол суугаад байх юм. Утаагүй орн бас байдэн шүү дээ гэдээ өнгөрөөд байгаа шүү дээ. Тэг яг улсаараа утаагүй газар руу онгоцоор нисэх юм уу? Энд чинь манай энэ амьдрал чинь ямар ч тийм нэг ёс суртах уу, хүмүүжил, хүн ёсны ерөөсөө 0 байна шүү дээ. Хүн ёсоор Монгол улс 0 байна шүү дээ. Утаагийн чинь бараг тэгж байгаа шүү дээ. Та нар яг тэгэл утаандаа байдаг юм агууз. Би утаанаас явлаа гэл одоо нөгөө улс төрийн төвчөөнд байсан социализм үеийн 80 настай өгчүүд байгаа шүү дээ. Тэгээд тэд чинь ингээл нисээ нисээ явдаг. Үгүй яг тэд нар бол яг залуучууд бол ихгүй байгаа шүү дээ. Утаагаа арилгаа бидээ энэ эндээ амьдрмаар ингэж. Тэгээд арилгаач шүү дээ тэгээд. Арилгаач. Арилгахын тулд одоо ямар үйл ажиллагаа хийж байгаа? Энэ арилгаа авч байгаа. Сошиал медиад арилгыг гэдэг гэдэг яах юм? Тийм. Зөв үнэ тавиачаал гэж одоо шаардаад байгаа шүү дээ. Жагсаж байгаа шалтгаан. Үгүй хизээ хаана? Аха. Утааны Ямар хизээ хаана жагссан юм? Тэг ямар ч гэсэн үйл болгон бол жагсдаг харагддаг надад. Мэдгүй би одоо тийм жагсаалыг харж байгаагүй юм байна. Өнгөрсөн жил бас жагссан, амьсгалж чадахгүй. Нэг үдээс өмнө нэг гарч ирсэн үү? Үдээс хойш нэг гарч ирсэн үү? Тийм. Тэгээд тань тэгвэл энэ хүмүүсийн жагсаал яг ямар байвал сэтгэл чинь хүрхээр юм шиг санагдаж байна. Үгүй тэгэл л дээ. Би одоо ямар улс төрийн хөдөлгөөн жагсаал цуглааны ямар зөвлөгөө өгдөг хүн биш. Тийм тийм. Гэхдээ яг хуу философи одоо гэгэрч зүгээр толгоогоо ажиллуулаач гэж хэлдэг хүн шүү дээ. Тий. Жохон юм уншаач гэдэг. Яг тоо Монгол улс чинь ямар ном унших биш шүү дээ. Тэг яг тэгээ процессын хүрээнд л ер нь бид нар чинь инээдэмтэй байхгүй юу? Дотгошоогоо болохоор баахан профессор, баахан докторуудтай. Баахан гавьяат төрийн шагналтнуудтай. Гадагшаага болохоор ой бид нар нүүдэлчин тийм малаар ингэж яадаг, нүүдэлчин арт номад гэдэг. Профессор нь гэд номад нүүдэлчин болчдөг. Маш их хийж ярих юм байгаа. Одоо миний одоо зөндөө номнуудаага тэг ном уншихгүй даа загнууч. Тэгээд би чи яриад нэг сайндаа нэг цаг ярина, тэгээд тэр дотор чинь хэлэх юм амжихгүй шүү дээ. Яриад ерөөсөө юу ч явдггүй байхгүй. Бүх юм онол номоор л явдаг баг. Яриад одоо яах одоо тэг онлын ном унших хэрэгтэй шүү дээ. Тэгээд номоор ярилцах хэрэгтэй баг. Бид нар чинь ном уншаад ярилцдаг тийм ард түмэн шүү. Бид нар бусад орон руу очсон дандаа ном ярьж байгаа шүү дээ. Та тэр ном дээрээ тэгж бичсэн байлээ. Тэр талаар ярья. Тэр сэдвээр бичсэн байлээ. Тэр талаар ярья. 30 удас, 40 удас, 50 удас бичсэн байх чи энд одоо тийм үү? Яриад ямар ч утгагүй. Яриа гэдэг чинь юм бодуулдаггүй байхгүй. Унших чинь юм бодуулдаг байхгүй. Тэгдэг. Зүгээр одоо сайхан чалчиж бол болно шүү дээ. Чалчаал байна. Тэгмээр байна, ингэмээр байна, тэгмээр байна, ингэмээр байна. Тийм. А тэглээгээд одоо намайг яриагаараа юм уу, үгээрээ юм уу ялчлаа гэд тэр хүний зөв болчихж байгаа бас биш байхгүй. Одоо манайх ч нөгөө мэтгэлцэн гэхээр заавал нөгөө хүний дугуй олох гээд байдаг шүү дээ. Уран илтгэгч бас тэгдэг шүү дээ. Дугуй олох гээл тэгээ тэргээ уран итгэл гэдэг баг. Одоо нөгөө нэг дугуй олох санаа. Ардын намын намзэхэр дүүрэн залуучууд байгаа бүгдээрээ уран илтгэгч нар. Гэхдээ харин тэр чинь зүгээр хүнийг дугуй олох зорилготой байхгүй. Тэрээс нэг итгэгээ хүнд тарааж байгаа юм биш байхгүй. Тэгээ уран илтгэлийн ном ном тарааж байгаа юм биш байхгүй. Уран илтгэлийн ном хүртэл бичдэг юм билээ тэр залуучууд бол. Зайлуул та. Тийм. Уран илтгэгч гэдэг чинь биш шүү дээ. Юм үзэж нүд тайлсан. Олон ном уншсан хүн л уран илтгэгч байна уу гэхээс биш. Зүгээр хүнийг дугуй олох гэдэг нэг хэрүүл хийгээд байгаагаа уран илтгэгч гэдэг байхгүй. Тэгээ мэтгэлцээ нь бас тийм. Тэгэл оргшоол, омгорхоол одоо юу гэдгийг. Тэгэхээр би бол тэгвэл танаас ингэж дүгнэлээ тий. Одоогийн байгаа нөхцөл байдал залуучууд маань болохгүй байгаа бол ном уншиж эхлэх хэрэгтэй байна л гэдэг юмыг таглаад тах шиг байна. Тэгээд одоо ном унших хэрэгтэй, янз бүрийн хэл сурах хэрэгтэй. Тийм. Тийм одоо багаас чинь тэгдэг ш. Гадагшаа сургуульд явлаа л гэдэг тэгээд өө юм сурсангүй л хүрээд ирдэг ш дээ. Чадсангүй гээл. Тэгээд дараа нь нэг харахад дарга болцсон явж идэг ш дээ. Сайд болцсон. Тэгээд тэрийг гайхуулж өнгөрөөдөг ш дээ. Тэг хэн блэ нэг сайд нэг 10 жилийн өмнө Би бол хичээлдээ сайн байгаа. Сургууль ер нь хичээлдээ явдаг л байсан шүү дээ. Тэгээ би одоо сайн сайд болчлоо шүү дээ гэдэг гэсэн. Тийм. Тэгсэн мөртлөө өнөөдөр хүүхдээ их хурал гişүн болгочихсон энэ төр. Тийм нөхдөд зөндөө л байсан шүү дээ. Нэг ийм нэг заваан гэдэг хүмүүсийг ингэж тийм үү гачин гачин яриагаар ингэж утдаг. Тэгсэн мөртлөө цаагаараа улсаас мөнгө аваад хүүхдээ сургуульд явуулчихдаг. Тийм. Тийм заваан хүмүүс байсан шүү дээ. Тэгсэн мөртлөө би сургууль сурахгүйгээр сайд болцсон явж лээ. Тэр байтугай бүр 10 хэдэн жилийн өмнө дээгүүрээс хурлын гишүүн байсан энэ төр зарим хүмүүсээс би хүүхдээ битгий ном унш гэж хэлдэг энэ төр гэсэн мөртлөө явж ирсэн шүү дээ. Яагаад гэж юм бол? Одоо цагаан тагтаа авчиад яваад шүү дээ, тий. Яагаад гэж хэлж байгаа юм бол? Мэдэхгүй. Вэ энэ чирсэн манай энэ нэг их хурлын одоо юу үлээ өнөөдөр 90 оноос хойш 15 ерөнхий сайд гэлөө. Ер нь бол дундаж наслалт 1.7 эсвэл 8 жил гэж сонсч байсан. 1.7 илүү 8. А тэгээ саяны оюун эрдэнэс ерөнхий сайд болохоор 4 гаруй жил, 5 жил бараг байсан нь рекорд болсон. Яг хэд гэсэн ерөнхий сайд нөө? Бараг 15 юм шиг. Мартчих 14 ч болов. Тий, харин тий 14. Гэтгэр чи одоо юу вэ? Монголын ирчүүд одоо бүгдээрээ нэг ерөнхий сайд болоод авчих нь байна. Тийм үү? Сурсан сураагүй, бичиг бүсгтэй өсөхгүй нэг ерөнхийлөгч болоод авчих нь байна. Янз бүрийн яамдуудын сайдыг бүгдээрээ бүх эрхтэйчүүд ингээд ээлжлээд ээлжлээд одоо хийх юм уу? Айшин. Тэг чи явандаа чивтер бас нэг сайд болох ээлж ирэх байх та. Тий. Ээлжээ үлээгээ сууж. Аа. За магадгүй яг танд байж тээ одоо ерхий сайдын ажлыг өглөө гэж бодъё. За философо болоо тий. Зүгээр энэ бол одоо зүгээр төсөөлөл шүү тий. Тэгэх юм бол та хамгийн түрүүнд хийх ажил чинь ямар ажил ах вэ? Би хэлээд байгаа шүү. Монгол хүндээ зориулсан ажил. Тий, Монгол хэлнээс л эхэлнэ. Бид нар хэрэглэж байгаа үгнүүд буруу. Үгний тэмдэглэгээ буруу. Орчуулга буруу. Учраас бидний энэ хизээч хөгжихгүй. Одоо бидний хэл өөрөө буруу, үг өөрөө буруу. Тэр үгээр дандаа буруу ойлгодог. Яг юу нь буруу гэж? Одоо боловсрол гэдэг үгээр одоо юу хэлээд байгааг мэдэхгүй шүү дээ. Education гэж хэлж байгаа тий. Тий. Мэдлэг гэдэг үгээр юу хэлээд байгаа? Аа. Тийм. Сэтгэл гэдэг үгээр юу хэлээд байгаа? Тийм. Ухаан гэдэг үгээр юу хэлээд байгаа? Одоо сая хиймэл оюун гэж орчуулсан шүү дээ. Тэгээд оюун гэдэг үгээр юу хэлж байгаа? Юуг оюун гэдэг үгээр тэмдэглэж байгаа. Үг гэдэг чинь нэг юм тэмдэглэж байгаа шүү дээ. Тэмдэг. Символ гэдэг байгаа шүү дээ. За манай символыг чи манайх ч одоо тэгэл бэлэглэл мэлэглэгээ орчуулаад явчихдаг шүү дээ. Тий. Үгүй байхгүй. Тэмдэглэгээ байхгүй символ гэдэг чинь. Их абстракт үү байгаа. Түүний толгоонд л байдаг зүйл тий. Тэр бол үг гэдэг бол. Тий, толгоонд байдаг, а амьдралд хэрэгждэг. Үйл ажиллагаагаар хэрэгждэг. Тийм. Тэрнээс одоо толгоонд байгаад байдаг. Тэгээд гадагшаа амьд хамаагүй гэсэн үг биш. Тэр чи idea энд бүтээгдээд тэгээд тэндээсээ нийгэм рүү хэрэгждэг үгнүүд баггүй. Мэдлэг гэдэг энд үүсээд одоо мэдлэгээ яг гадагшаага хуваалцсан. Гэхдээ энэ мэдлэг гэж заахад хэцүү. Тий. Тэр баггүй. Боловсрол гэдэг бас ялгаагүй. Бид нар хаач боловсролыг хайгаад олохгүй. Зүгээр боловсролын тэмдэглэгээнүүд зөндөө байгаа. Энэ бол боловсрол хамаатай, энэ боловсрол хамаагүй гэсэн. Тэр боловсролыг хуваалцаад хүн боловсролтой болоод буруу үнэмшил, буруу ойлголтоодоос салж гин үү? Салж гин. Окей. Боловсрол үйлчилж байна. Тийм. Үгүй бол боловсрол үйлчилсэнгүй. Аа. Курс өсгтэйгээ хэврээ явж байна. Өөрийнхөө үнэмшснээр хэврээ явж байгаа. Үнэмшил гэдэг чинь маш аюултай. Буруу юмд үнэмшчих юм бол одоо тэгээд асуудалтай. Түүнээс миний тэр хилнээс эхлэнэ гэдэг чинь Монгол улс, Монгол иргэд, монголчууд буруу ойлголт, буруу үгэнд ингээд үнэмшчихсэн. Аа. Тэгэхээр тэр үнэмшлээсээ салахад маш хэцүү, стресст орно шүү дээ. Тэгэхээр тэр үнэмшлээ ингээд хамгаалаад өөрчлөхүүгээ тэргүүрээ явсаар байгаа дуусна гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр буруу ямар зарим буруу үгнүүдийг та одоо өөрчил зөв болох вэ одоо? Боловсрол, мэдлэг, юу гэж өөрчлөх вэ? Сэтгэл зүй, далд ухамсар, түүх олон ойлголтууд байна. За эхнээс нь эхлүүл. Буддизм, Христ, Есүс зөндөө ойлголтууд. Яг бүгдийг нь амжихгүй л ахлаа. Гэтэ хамгийн гол 2 юм уу 3-ыг нь ойлоо ярилцвал магадгүй боловсролыг ярилцвал. Боловсрол тэгэхгүй яг тэгээд дараа нь шашин. Тий. Юу шашин гэдэг. Тодорхойлт хэрэгтэй гэж гэсэн үг юм уу? Яг үгийн салхаас илүүгээр. Тий. Манайд шашин бий юу? Аа. Тэрийг яг шашин гэж хэлж болох уу? Эсвэл мухарсын байгууллага байвал яах юм? Эсвэл одоо Scientology байвал яах юм? Тий. Эсвэл Moon байвал яах юм? Тэр чинь шашин биш шүү дээ. Гаж урсгал. Тэр чинь ерөөсөө 4 5хан шашин байгаа шүү дээ. Христ, буддизм, хиндуизм, ислам, тэгээд өөр юу байна? Жүдо тий. Тэгээд Шинто. Шинто. Тэр бол Японы тусдаа шашны дэд урсгал. Дэд урсгал. Шууд бие даасан олон улсын хэмжээний шашин бол биш. Олон сая хүнтэй, гишүүнтэй шашинд биш. Та протестант, католик хоёрыг хамтд нь авч үзэж гэнэ үү, эсвэл тусад нь гэж авч үзэх юм уу? Тусдаа юу тус биш, хамтаа христэдтэй ороо явчих юм. Яг дотроо бол дэд шашнууд гарч ирнэ шүү дээ. Дэд. Жохон онцлог, жохон зөрөнд. Гэхдээ эцсийн гэс христэл одоо шүтдэг, гад гэж явдаг. Тийм. Одоо буддизмд шууд гад гэхээсээ илүү дандаа дарихуд байгаа шүү дээ. Тий. Тийм. Эсвэл бол дандаа нөгөө юунууд байгаа шүү дээ. Одоо нөгөө бодидарма гэдэг шиг ерөнхийдөө дандаа юм бие даасан тодорхой нэг үйл хэрэгт зориулагдсан бас бурхтууд байгаа шүү дээ. Жанресэг энэ төр гэл те. Тийм. Майдар тэр ч гэдэг юм уу. Тэр чинь бол дандаа үйл ажиллагаа. Ирээдүйн буддизм бол одоо майдар гэдэг байгаа шүү дээ. Тиймэрхүү үйл ажиллагаа тодорхой нэг ойлголтууд. Тэгээд тэр чинь бол шашны бүр нарийн онол руу яваад орчихно. Би чи одоо буддизм, христ энэ төр бас тэгэл уншиж л байсан. Сүүлд ислам нэлээ уншиж байгаа. Тийм. Коран. Тийм. Та ном бичгтээ нөгөө монгол хэлний дүрмийг бас шүүмжлээд арай өөрөөр бичдэг те. Одоо жишээлх юм бол их шиг гэдэггүй, зөөл тэмдэг гэдэггүй. Яагаад ингэдэй? Ямар шалтгаантай ингэх вэ? Ер нь бол их шиг гэж бол хэлж болохгүй байгаа. Бичгийн дүрм, ярианы хэллэг хоёр ялгаатай байхгүй юу? Их шиг гэж байгаа чинь зөвхөн ярианы хэллэгээр л гээгээд байгаа байхгүй юу? Тэрнээс үг бол бичсэн л бол бичснээр л явах хэвээр. Хууль. Тэгэхээр өстө нөгөө нэг саруул ухаанд итгэдэг шиг эрүүл саруул нь мэддэхгүй их шиг гэгээд ямар ч утгагүй байхгүй. Их шиг гэж. Зөөлийн тэмдэг, хатуугийн тэмдэг дээр яагаад гэдэг юм? Зөөлийн тэмдэг бол ерөнхийдөө үгийн дунд бол зөөлийн тэмдэг байх ямар ч боломжгүй. Яг бол тэр чинь и болоо явчихдаг байхгүй. А үгийн ард яг зөөлийн тэмдэг бичмээр бол яг бичиж болох юм. Хонь, морь энэ төр гэ тийм үү? А тэрээс амьдрал гэх юм бол ийл байна шүү дээ. Амьдрал. Амьдрал гэж хэлж болохгүй шүү дээ. Бас зарим үед тэр дуудлага үг үсэг маш их юутай байх хэрэгтэй байхгүй юу? Одоо юу гэдэг вүлээ? Маш их rational гэдэг шүү дээ, тий. Рационал. Маш их оюунлаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэрээс нэг үг биччихээд дараа нь үгийнхээ их шигийг гээж гээгээд байгаа чинь ямар ч утгагүй байх. Зөв бичгийн дүрэм бас айгүй байн солигдож байгаа шүү тийм үү? Би бол яаж зөв бичгийг бас ойлгохгүй л. Нэг Мойсийн тэр монгол хэлний гэл нөхдүүдийн одоо хийх ажил байхгүй тэгэл бичлэгээр тийм хөөцөлдөөл цалиа аваад төсөл бичээл ямар ч утгагүй. Галчихсан. Ер нь бол Монголд бид нар энэ хэлээ нэг жоохон янзлгууд энэ залуучууд 10 жил монгол хэлний хичээл гэж бүр ядраасан тийм үү? Бүр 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 дургу хөрмээр тийм хичээлүүд ордог. Тэгээ нөгөө хүмүүс чинь тэгээ тэр англи хэл рүү яваад гэж байгаа байхгүй юу? Аа тийм ялгал малгалыг доогуур нь зураад дурсаар аваад таардаг л да. Яно маш хүмүүс тэгээ доогуур нь яах гэж зураад байгаа. Тэр зураад байгаагийн шалтгаанаа хүртэл хэлэхгүй байгаа байхгүй юу? Яах гэж доогуур нь зураад байгаа. Уг нь бол ном уншаад юм бичмээр байна л да тийм үү? Тий, тий. Тэр доогуур нь зурдгаа одоо болох хэрэгтэй. Тэртээ тэргүй хүн нэг юм хэлнэ шүү дээ. Тэгэл нэг юм хэлнэ шүү дээ. Хэлж байгаа нь тийм үү? Би одоо юунд Америкт гэдэг юм уу, одоо Японд гэдэг юм уу, тийм үү? Тэдэн жил болоод Монгол орондоо буцаж ирлээ гэдэг нэг хүн хэлнэ шүү дээ. Тэгээ тэрэн дээр чи одоо тийм үү, нэг цаг хугацаагаа нэг заасан байна. Хаана очсныгоо нэг заасан байна. Тэгээд би гээд нэг байж гин. Тийм? Тэгээд буцаад ирлээ гэсэн нэг өгүүлбэрийн хамгийн сүүлийн нэг үйл үг байж гингүй. Тэгээд эний чи одоо нэг дээгүр доогуур нь зураад авах хэрэг байгаа юм уу? Яг хөө магадгүй монгол хэлний хичээл дээр энэ үгнүүд энэ улсаас ирсэн, энэ үг энэ улсаас ирсэн гэдгийг бас зааж өгвөл сонирхолтой байж магадгүй л тийм. Тэр бол аягүй чухал байхгүй юу? Тэр бол монгол хэлний чинь нэг 40-оос 50% нь Төв Азиас ирсэн үгнүүд байгаа шүү дээ. За нэг 30-аад 20-оос 30% нь манж үгнүүд явж байгаа. Тийм. Тэгээд засаг гэдэг чинь манж үг юм байлаа шүү дээ, тий? Аа? Засаг зарлиг марилга гэдэг ч юм уу бас үгнүүд чинь манж үг тий. Яам энэ төр гэлээ шүү дээ. Тий сайд одоо тийм үү? Амбан сайд одоо тамгын газрын дарга энэ төр гэл бас тэгээд шүү дээ. Тэгэхээр тамга гэдэг юу юм шиг байна лээ. Төв Азийн үг юм шиг байна лээ. Тий. Энийгээ бас нэг жоохон яз. Тэгээ яагаад ийм үгнүүд ороод яагаад үлээ шүү дээ. Ляа улс гэж байсан байхгүй юу? Одоо бид нар хар кедан гэдэг шүү дээ. Кедан улс гэж. Тэгээ тэд нар чинь ерөнхийдөө Манжаас ахуулаад Казахстаны нутаг хүртэл бүгдийг эзэлж ирсэн байхгүй юу? Гэтэ энд их улсыг эзэлж байсан юм шиг. Энд чинь юу ч байхгүй малчтлаа байгаа шүү дээ. Аха. Тэгээд яг нэх олон ч биш. Тэгээд энийг ингэж яжсан учраас казак үгнүүд манж үгнүүд хоёр давтагдаад яваад идэгэн шүү. Эсвэл зайсан гэдэг үг шүү дээ. Тэр чинь казакт байж идэг байхгүй. Тэгсэн мөртлөө манжид бас байж идэг. Энийг бас нэлээд бодох хэрэгтэй. Яг тэр үе чинь хоёулангийн захирж исэн байхгүй. Кедан тийм хар кедан гэдэг шүү дээ. Тэр үед. Тэгээд тэгэл бид нар татар ярих юм уу одоо юу ядгийг тэгээд зөнзөө юмд ярих боломжтой. Гэхдээ одоо заавал түүх гэж ярьж хэрэггүй. Зүгээр ер нь бол нэг ийм болсон юм байна лээ. Тэгээд болоо. Уугарчин Монгол бичгийг бид нэр дахиж судлах Монгол гэдэг улс байж байгаа эзлэгчсэн юм биш үү? Уугарчин Монгол бичгийг дахиж судлах шаардлагатай юу? Ягаад тэгэхээр одоо энэ уугарчин Монгол бичиг бол Монгол үндэсний одоо дархлаа, онцлог гэж ярьдаг. Тэ төрийн бичиг болгон ч гэж ярьдаг. Та тэрэн дээр үзэл бодол чи ямар гэдэг вэ? Санал чинь байрлал чинь. Яа ямар ч хэрэггүй шүү дээ. Яг бол уугарчин бичиг гэдэг чинь тэр уугар ардаас эхэлсэн. Яг уу эртээр үед ингээ манжийн юунаас гаралтайгаар одоо энэ малчин янз бүрийн энэ ардууд байна шүү дээ. Казак, өвөр Монгол одоо юу гэдэг энэгээр байсан халах тэгэл баруун тишээ ойрд одоо юу гэдэг янз бүрийн ардууд л байгаа шүү дээ. Тэр чинь бие даасан улсууд хоттой тийм байгаагүй байхгүй, тийм зохион байгуулалт байгаагүй. Тэгэхээр эдгэртэй чи ямар нэг хэмжээгээр харьцаж харьцахын тулд ноёдуудын хооронд загтал албан бичгүүд явуулж байгаа шүү дээ. Тэрнээс одоо артм нэг уугар бичгээр ном уншаад байсан байхгүй шүү дээ. Тийм өнөөдөр бол кириллээр уул нь уншиж болно шүү дээ. Тийм. Тэгээд уугарчин бичгээсээ кирилл үсэг рүү орсон, бичиг рүү орсон. Бүгд дажгүй кирилл бичиг чинь грек бичгээс үүсэлтэй байсан. Маш сайн бичиг. Маш хурдан сурдаг. Тэ. Тэгээ ерөнхийдөө социализмын үед Монгол хэл чинь кирилл бичиг үсэгтэйгээ авцалдаад өөр болчихсон байхгүй. Тийм учраас бид нар өөр монголчуудаа ярихад шал өөр байдаг чинь тэр байхгүй. Бид нар чинь кирилл үсгээр ярьж байгаа. Тэр чинь уугарчин бичгээр ярьж байгаа байхгүй. Өө үсэг байхгүй шүү дээ. Бас ханзаар ярьж байгаа тэд нар чинь. Өөр монголчууд чинь бас ханз хятад руугаа нилээн ойртчихсон уугарчин бичиг байхгүй. Тий аялга нь өөрчлөлт. Бурядууд ч гэсэн Орос руугаа нилээн ойртчихсон Орос аялгуугаар бид нартай бас яриад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ кирилл үсгээ дагаад монгол бичиг, монгол хөл, монгол хэл, монгол одоо яриа, монгол мэдлэг, монгол бүх энэ улсын бүх ойлголтууд сурах хүчиг бүгд кирилл үсгээр яваад өнөөдөр хүртсэн байхад одоо буцаагаад тэр юунд байсан феодлын үеийн өгөр бичгийг одоо буцаагаад авна гэдэг чинь тэгэл ерөөдөө тэгэл жоохон ёстой нэг Монгол хүний саруулханд итгэдэг. Кирилл үсгийг бид нар анх хэрэглэж эхлэх ер нь зөв шийдвэр байсан уу? Саруулханд итгэдэг гэж хэлэх баха. Кирилл үсгийг анх бид нар авч хэрэглэх нь зөв шийдвэр байж чадсан уу? Монгол хэлэнд бас сайн тохирохгүй байна гэд тэгээд идэг зарим хүмүүс. Шал худлаа. Яг бол ер нь бид нар ямар ч бичиг үсэг авч болно. Асуудалгүй. Одоо англи, латин үсэг ч бас авч болох боломжтой байсаа л гэж байна. Ер нь нэг хэсэг бас авч ирсэн шүү дээ. Яг бол Оросууд ч латин үсэг рүү орж ирсэн байхгүй нэг хэсэг. Тэгээ буцаад кирилл рүү орцсон байхгүй. Латин руу орж Сталины үед бол ер нь латин үсэг үзэж эхэлж ирсэн шүү дээ. Аха. Тийм. Бид нэр чатлаад ингээд мессеж лүгээ мессеж юу болсон түүхээ ерөөсөө мэдэхгүй түүх ярихаараа үлгэр яриад байдаг байхгүй. Яг бодит түүх бид нар ярих хэрэгтэй байхгүй. Латин үсэг рүү орж исэн гэдэг чинь бас бодит түүх байхгүй. Харин тийм. Би бас тийг сонсч байсан. Тэгээд одоо мессежээ би лүгээ латинаар бичгээр бас гайгүй болоод байгаа юм санагдаад надад. Болно шүү дээ. Тийм яг өө үсэг дээр жоохон хэцүү. Тэгтээ яг болно шүү дээ. Асуудал ерөөсөө ямар ч биш. Одоо Франц хэл, Герман хэл хоёр чинь хоорондоо ямар их ялгаатай дуудлагатай билээ. Хоёулаа латин үсэг хэрэглэж байгаа шүү дээ. Итали, Испани чинь бүр өөр хэллэг рүү явчихж байгаа шүү дээ. Англи бас тийм. Яг Итали, Испани хоёр төстэй. Аа? Итали, Испани хоёр төстэй. Юу хоёроо? Итали, Испани хэл хоёр төстэй. Тий яг тэд нар нэг роман хэл гэдээ явчихдаг л да. Тэрний ангилд ороод явчих л да. Тийм. Яг нь Франц ч гэсэн ер нь тэр авийнхаа ойролцоо нэг юмд орчдөг. Тэгээд тэр чинь эрт нэлээд дээхэн чинь нөгөө юунууд Ромын эзэнт гүрнүүд чинь тэд нар чинь эзлээд тэднэрт одоо нэгдээд явж байгаа шүү дээ. Тийм. Италиуд ч гэсэн Италийн түүх, Ромын түүх гэж тусад нь ярьдаг шүү дээ. Тийм ээ. Тийм. Тэгээ би Ромд очиж үзсэн л дээ. Аа тэгэл ер нь Ромын түүхэл гэдэг юм л. Манай Итали гэхээс илүү те. Тий, Итали бол сүүлд байгуулагдсан улсаа. Тий, сүүлд яг бол Ром ч өөрөө яг одоо би хэлээд байгаа чинь тэр байхгүй юу? Ром ч бүр ингээд хот улс төр том байсан байхгүй. Тэгээ Ромын иргэн болгох ч аюу хэцүү байсан байхгүй. Тий. Малчин тариач чинь Ромын иргэн байгаагүй байхгүй. Гадуур явж ирсэн. Тэгээ Ром хот руу орж иж малын махаа зараад тарьсан ногоогоо зарчхаад жимсэд зарчхаад орой хөөгдөд гардаг гэсэн байхгүй. Тэгээ Ромын иргэд нь Ромдоо үлддэг. Одоо бидний сайн мэддэг Да Винчи ёс суртахуунтай хүмүүжлэлтэй байгаа байхгүй. Бидний сайн мэддэг Ромын иргэн болъё гэж өргөдөл өгдөг Ром хотын даргад. Аха. Тэгэхээр Ромын иргэн айлын дэргэд тэр юунаас орж ирсэн малчин тариачин нөхдүүд чинь тэдний хэдэн жил амьдарч ажиллаад тэгээд Ромын соёлд суралцаад тэгээд дараа нь шалгалттай өгсөний дараа Ромын иргэн болдог байхгүй. Бид нар шиг одоо тийм шууд л хөдөөнөөс ямар ч бичиг үсэггүй, ямар ч соёл ёс суртахуунгүй хүн хурж ирээл хотын захад хашаа байшинтай хашаа гэр бариад тэгэл одоо бүх юм өмлөд эхэлж штэ. Тэгээ энийг хүмүүсийг хоригдчих юм бол хүний эрх зөрчсөн юм болчихгүй юу? Тэгш эрхийг. Яагаад гэж тэгш төрийн бодлого. Төрийн бодлого гэхдээ хүний эрх гэдэг нэг заваа үгнээс одоо хурдан салах хэрэгтэй. Энэ эрх гэдэг үгнээс их салах хэрэгтэй. Эрх гэдэг үгээрээ бид нар зүгээр дураараа аашдах гэж хэлээд байгаа байхгүй юу? Бүх юм хуультай, дүрмтэй, ёс суртахуунтай. Тэрийг зөрчсөн хүн тийм үү шийтгэл авна. Одоо тэр либертар нөхдүүд чинь тэгээд байгаа ш. Дураараа л байна. Өө чамааг одоо тийм үү хуулиар дүрмээр чамааг яана гэвэл шийтгэн гэвэл дарангуйлал гэх гээд байгаа шүү дээ. Монгол дарангуйлал байна гэдэг гээд байгаа шүү дээ. За хоёлаа энэ сэдвийн талаар яг хөө дараагийн коммунизм, арчлал, социализм ярих. Яг тийм. Гэтэ нөгөө одоо түрүүн буцаад Ром руугаа хальт ороход одоо бидний сайн мэддэг Да Винчи, Микеланджело гэдэг гэсэн гоц хүмүүс бол одоо Итали хүн, одоо Ром хүн гэсэн илүү Флорентин гэдэг тусдаа яг Флоренс гэдэг хотынхоо иргэд гэж бас явсан юм шиг. Тэгээд тэр жижиг жижиг тус тусдаа хаант улсууд байсан байхгүй юу? Тийм. Медичи гэдэг одоо фам гэр бүл чинь бол Флоренсыг эзэмжсэн юм шиг юм шиг захирч байсан. Тийм байсан. Герман ч гэсэн маш олон тусдаа улсууд байсан шүү дээ. Тэгээд сүүлдээ одоо Бундес Републик гэдэг чинь тэр шүү дээ. Бунд. Тэр нь юу гэсэн үг лээ? Холбоо гэсэн. Бундес холбоо гэсэн. Тэгээд бид нар чинь холбооны Герман улс гэдэг байгаа шүү дээ. Тэр нь бол холбооны гэдэг нь одоо бид нар нөгөө утсаар ярьдаг холбоо биш шүү. Тэр нөгөө бавар заваар гэдэг энэ юунууд хоорондоо нийлээд бүгдээрээ нийлээд холбоо үүсгэж ягаад тэгээд нэг Герман болсон байхгүй юу? Дотор бол олон тусдаа улсууд байсан. Тэр ер нь дэлхийн маш олон улсууд л анх дугаар эхлэхэд ярьсан сэдв рүүгээ ороход юм холбоо болж нэгдэж нийлж улс байгуулсан бас таарад байна тийм үү? Тийм тийм. Тэр чинь бол яг ерөнхийдөө дайсны эсрэг ихэнх тэр холбоонууд ихэнх тэр нэгдсэн нэгдлүүд чинь дандаа дайсны эсрэг байсан байдаг байхгүй юу? Ихэнхдээ. Яг бол дайсан дайрлаа бүгдээрээ нийлж хагаад өөдөөс нь үзэхгүй болохгүй нэ гэд нийлж байгаа байхгүй юу? Дайсны эсрэг. Дайсан байхгүй болохоор хоорондоо буцаа салцдаг. Тэгээд зодолтоо сална шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө дэлхийн 1-р дайн, дэлхийн 2-р дайн чинь энэ өнөөдрийн энэ дэлхийн энэ улс орнуудын хил, энэ улс орнуудын тусгаар тогтнолыг чинь гаргаж ирэхээс өөр аргагүй болж гисэн байхгүй. Аа. Бид нар дэлхийн 1-р дайн, дэлхийн 2-р дайныг ярихгүйгээр Монгол улсыг ч ярих боломжгүй. Аа. Тийм. Бид чинь бас дэлхийн 1-р дайн, дэлхийн 2-р дайнаас үүссэн улс байхгүй. Үүсэл. Тодорхой хэмжээнд оролцсон бас тийм үү? Тэг яг оролцсон л гэдэг юм. Гэтэ бид нар ч өөрсдөө танк үйлдвэрлэдэггүй, их буу үйлдвэрлэдэггүй юм чинь яаж ч оролцох вэ? Яг морь өгсөн гэдэг. Тийм. Бид нар чинь цэрэг айрамтай байсан улс биш шүү дээ. Оросууд чинь бид нар танк өгжээж, онгоц өгжээж бид нар нэг социализмын цэрэг айрамтай боллоо шүү дээ. Тэгээ дараа нь тэр танк онгоцоо зараад хуваагаад идчихлээ шүү дээ. За одоо сүүлийн хэс рүүгээ хоёлоо ороход одоо дэлхийн 3 дугаар дайн болно гэдээ ер нь дэлхийд дахин дахь ярьж эхэлж байна, тийм үү? Одоо энэ тэндгүүл одоо дайн болж байна. Одоо удахгүй одоо Хятад Тайваныг авна ч гэж байна. Иран, Израиль хоёр бие биелэг бөмбөг шилжээд эхэллээ. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага гэдэг юм маань өөрөө бараг гарч ирсэн, анх гарч ирсэн үүрэг ройлоо бараг гүйцэтгэх чадахгүй болж байгаа юм шиг юм дүр зураг ажиглагдаж байна л да. Харин тий, яг бол тэгэхээр би ярьлаа шүү, дэлхийн 1-р дайн, 2-р дайнаар энэ улс орнууд чинь хүчээр байгуулагдчихсан байхгүй юу? Хүчээр. Одоо тэгээд тэд нар чи яаж гэнэ вэ? Тодорхой нэг чадвартай болоод, тодорхой нэг нөлөөлөлттэй болоод ирэхээрээ буцаад тэр дэлхийн 1-р дайнаас өмнөх, дэлхийн 2-р дайнаас өмнөх бүтцээ бас ингээд үгүйлээд байгаа байхгүй юу? Сангалзаад байгаа байхгүй юу? Тий. Тэр л яваад байгаа байхгүй юу? Тэгээ яг гэдэг нь одоо эзлэмээр гэсэн үг. Уучин тэргээрээ байх юмсан, улан тусдаа байсан энэ төр гэл. Тий. Тэгсэн тэгэл эдийн засаг, соёл өчнөө юм явж байгаа. Шашин, машин, тэгэл хоорондын атаа житөө, хорсол, хонзон, өсөөгөө авах энэ төр гэсэн зөндөө юмнууд явж байгаа. Хүн гэдэг чинь бүтэхгүй хэцүү. Тийм учраас боловсрол гэж байдаг. Тийм учраас ургамжлт гэж байдаг. Тийм учраас шашин гэж байдаг байхгүй юу? Тий. Төрөөл хүн чинь мундаг биш байхгүй юу? Тий. Гай. Тэр гайнуудыг яаж хийгээд хүн болгодог байхгүй юу? Бид өсөөгийн цөөхөн учраас энэ тэнд яагаад өгч байгааг нь мэддэггүй, хэн энийгээ услгаа хийж байгааг нь мэддэггүй учраас тэгээд нэг сурвалжлагч гэж байдгүй, энэ тэнд болж байгаа хэрэгүүдийг ил гаргаж тавьдгүй, бүх юм нууц нуугдмал учраас бид нар хүний муу мухайг ерөөсөө яахгүй байгаа байхгүй юу? Мэдээлэл их бага аваад байгаа байхгүй юу? Тэгэл их сайн сайхан бодоод байгаа байхгүй. Та тэгэхээр одоо Францын философч Русогийн эсрэг талаар нь боддог гэсэн үг үү? Одоо хүн бол муу натураасаа гэдэг. Хүн бол төрхөөсөө юу ч байхгүй. Аха. Шалдан 9 сар уйлж байгаа шүү дээ. Хөлд орох гэж боо юм болж байгаа шүү дээ. Тэр амтны чинь хүн болох гээд ямар хэцүү гэж санаж байна. Тэр чинь өөрөө ухамсараараа өөрөө бие дагаад нэг сөрхийн болчихгүй. Хүүхдээ ирэх энэ төргээд сонь сонь юм яриад байгаа шүү дээ. Хүүхд төвдөө сургалчих шиг. Одоо тэр нэг Кембрижийн сургалтыг одоо болох хэрэгтэй. Чинь нэг балаа юм. Би тэгэлээд байгаа шүү дээ. Сургууль хүмүүжил, ёс суртахуун хоёроо л ярий. Тэгвэл боловсрал. Одоо баг чинь нэг боловсролын аам маам гэж байгаа шүү дээ. Тэр одоо юу ч хийхээ мэдэхгүй шүү дээ. Удлаа гадаадын юм орчуулаад тэгээ нэг нэг лүгөө чихээд шүү дээ. Одоо Монголыг хоёулаа ёс суртахуунгүй, боловсралгүй орн гэж хэлж байгаа юм, тийм үү? Тэгвэл одоо энэ их гарч байгаа дайн зөрчил ч гэсэн одоо дэлхийд дахнаараа сургууль хүмүүжлгүй, ёс суртахуунгүй болж байгаа гэдгийг илрэл биш үү? Тэр бол цөөхөн хүмүүсийн илрэл байхгүй юу? Манай чинь нийтээрээ тийм байхгүй юу? А тэнд бол тодорхой нэг улс төрийн байгууллага юм уу, тодорхой нэг мафиагийн байгууллага, тодорхой нэг олигархуудын юм яваад байгаа байхгүй юу? Тэрийг бол автом эсэргүүцээс байгаа шүү дээ. Жагсаал энэ төр хийгээд байгаа шүү дээ. Францад хийж гэн, Германд хийж гэн, дайнд оролцохгүй гэсэн, бидний дайн биш гэсэн жагсаалууд хийгээд байна шүү дээ. А манайх чинь нийтээрээ ёс суртахуунгүй, нийтээрээ хүмүүжлэг байхгүй юу? 90% нөх юм уу, 99% нөх юм уу? Тэд нар чинь болохоор тэр бүтэхгүй нөхдүүд чинь 1% л байхгүй юу? 2% л байхгүй. Гол нэг улс төрийн эрх мэдлийг гартаа автгацсан учраас тэдний чинь унгаахад аяг хэцүү байгаа байхгүй юу? Тэгээд тэд нар чинь эдийн засгаар барьчихсан. Яг бол төв банкаараа барьчихдаг байхгүй юу? За одоо тэгвэл та ер нь сүүлийн асуулт. Та ер нь дэлхийн ирээдүг энэ нэг хэрэгцээтэй, энэ их зөрчилтэй үед яаж харж байна? Сүүлийн дараагийн 5-аас 10 жилийн хугацаанд. А тэгээд энэ зөрчил донд Монгол улс ямар үүрэг ролтой, ямар байр суурьтай оролцох ёстой юм бэ? Тэ? Гэхдээ над бол маш их одоо үнссэн, мэдсэн тэр юмнууд байгаа л да. Тэндээс яг дүгнэлтүүд гаргуул яг Монголын одоо гадаад бодлого ч юм уу, улс төрийн онолч ч юм уу, тийм хүмүүс бол надтай бол уулзах хэрэгтэй байгаа. Тэгээд тэгэхгүй байна л да. Эдгээр чинь нэрлэхгүй гэж хэлсэн. Тийм. Тийм үү? Одоо гадаад явдлын, гадаад хэргийн сайд гээл ямар ч хэл байхгүй, улс төрийн онолын талаар юу ч байхгүй, тэгэл өөр гэдэг нэг сайхан эмэгтэй л тэгэл ийш тийш яваал байна шүү дээ. Юу ч ойлгож байгаа. За тэгэл хажуу талд нь Оросд дургүй нэг нь байна, Украинд дургүй нэг нь байна, тийм үү? Украины талд нэг нь байна. Юугаач яриад байгаа. Би улс төр чинь тэр манай тал дайсан манай тал гэж байхгүй шүү. Үргэлж өөрчлөгдөж юм шүү гэдэг байгаа шүү дээ. Тийм хятадын одоо төрийн онол чинь айхтар шүү дээ. Мянган жилийн харж төрийн бодлогоо хийдэг гэл тийм. Тэгэхээр ер нь бол дэлхий бол асуудалтай байгаа. Тэг дэлхийн 1-р дайн, 2-р дайны шийдэгдээгүй асуудлууд одоо явсаар байгаад бугшраад одоо л гарч ирж байгаа байхгүй юу? Тийм. Энэ бол Америкийн гээд бас холбоотнуудын хийсэн систем тий. Тийм. Ер нь бол хамгийн том одоо хар гай хор тавдар чинь Их Британи байхгүй юу? Их Британи ч нөгөө далайн гар яваад баахан улс орнуудыг колончлоод, баахан улс орнуудыг дээрэмдээд хулгайлаад, тэгээд баяжаад, тэгээд энэ улс орнуудын хооронд зөрчил үүсгээд, хөлийн маргалдаан, шашны маргалдаан үүсгээ хайчихсан ийм нэг хачин арт түмэн байхгүй юу? Их Британи гэдэг чинь одоо манайд ч гэсэн оюу толгой гэл ингээл биднийг бүгдийг ингээд барьцсан байж шүү дээ. Тэгэхээр энэний л асуудал. Израиль, Иран чинь англичууд Их Британи л хийсэн харгай яваад байгаа байхгүй юу? Америк их биш. Нөгөө талдаа Натаньяху, Украины Зеленский, Израилийн Натаньяху хоёрын хүсэл бол жижиг орнуудын чинь нэг муухай юм явж байгаа байхгүй. Тэр нь болохоор том орнуудыг зодтолтуулах гэсэн юм яваад байгаа байхгүй. Тэгэхээр Америкийг дайнд татаж оруулж ирээд Орос хятадтай байлдах гэдэг байгаа байхгүй. Зеленский чинь бол дандаа Трампыг, Америкийг дандаа өдөж шүү дээ. Оростой байлдаач гэл. Одоо Натаньяху тийм үү? Трампыг дуудаад байна шүү дээ. Хүрээд ирээ. Ирантай байлдаач. Тэгэхээр чи өөрхөө Орос Америк хүрээд ирэхээр Орос тэгээд Хятад энд одоо Пакистан янз бүрийн том том гүрнүүд чи ороод ирэхээр чи эдгээр чи хоорондоо өстой замруугийн болох байхгүй юу? Жижиг орнуудын ийм муухай юм яваад байгаа байхгүй юу? Тэг жижиг орнуудын муухай юм гэхээс илүү эдгээр чи өөрсдөө хамгаалах гал хөрхий яваад байгаа юм шүү. Үгүй одоо яах вэ тэгэл тийм үү? Одоо тэгэл энэ дундаас ашигла олчих гээд шүү дээ. Эсвэргээрээ таны хэлж байгаа шиг Их Британи том гүрнүүдийн бодлогын үр дүнд энэ улсууд тохироод ч юм уу одоо ийм зүйл болж байгаа л гэж би бол хараад байгаа л та. Тэгээд тэгсэн мөртлөө тэрий чинь бас зохиомол зөрчлүүд үүсгээд байгаа байхгүй юу? Худлаа зөрчил үүсгээд байгаа байхгүй юу? Жишээл Иран тийм үү? Атомын бөмбөг хийхгүй. Манайх бол зөвхөн одоо тийм үү? Эдийн засгтаа зориулж л атом ашиглаж байгаа нөгөө цөм те nuclear гэдэг байгаа шүү дээ. Их бол үгүй та нар өстой яг байлдах гэж байна гэдэг байгаа байхгүй. Ямар ч баримт байхгүйгээр дайрч болохгүй шүү дээ. Тий, Нетаньяху чи 95 оноос хойш эхлээд Иранууд бол цөмийн зүгт болоход 3 4 сарын хугацаа байгаа гэж хэлээдсэн юм лээ. 95 оноос 30 жилийн туршид. Тий. Тий. Тэгээд Ирак руу Саддам Хусейнийг дайрсан шалтгаан чинь Жорж Буш эдэр зэвсэгтэй гээл дайрсан зэвсэггүй бол таарсан. Тэгээд тэр нөгөө нэг хин чинь Колин Паул гэх тэр үед чинь байлаа шүү дээ. Тий. Гондолиза Райс нэг шил савтай нэг юм үзүүлсэн байхгүй. Энэ одоо бат нотлогоо нь байна гэд. Тий. Энэ зураг байдаг шүү дээ. Тий. Ингээ шил савтай үүнүүд бүр үзүүлж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар одоо дайрахгүй болохгүй. Одоохоо одоо хэрэглэх гээд байна. Дандаа бодлоо ярьдаг. Тий. Тэгэхээр чи энэ чинь олигархууд яваад байгаа байхгүй юу? Тэр Жорж Буш, энэ Обама, одоо өнөөдрийн за Трамп одоо Трамп бол тэдний бүлэглэл биш. Демократ намын олигархууд байгаа шүү дээ. Тэгэхээр Буш чинь Republican намын хүн шүү дээ. А тий Буш шиг орчих юм тий. Тий. Гүй чи гоё. Тэгэл deep state энэ төр гээд маш их юм байгаа. Тий. Шоа байна, Израилийн шоа байна, ционизм байна, маш их юм ярина. Тий. Тэгээ энийг чи одоо гадаад бодлого геополитик гэсэн тийм сэдвэр л яриул гарч ирэх байх. Зүгээр. Ер нь бол өнөөдрийн яг миний яг гарч байгаагаар бол Зеленскийн Нетаньяху хоёрын зорилго бол Америкийг Оростой л байлдуулах. Монгол энэ дунд за сүүлийн асуулт. Бид нар бол одоо яах вэ? Тэгэл одоо Портертойгоо дахидаад л одоо наадмаа хийнэ гэдэл дээлээ оёод л манай олигархууд улсын их хурлын гишүүд том компани боссууд морио уралдуулах гал одоо тэргээр феодлууд тэгэл баярлал байж байгаа байх. Аха. Би өөр юм байхгүй шүү дээ тэд нарт. Одоо тэгээ сайхан сайхан яамдын сайд болох гэдэг гоё ах шиг байна. Тийм. Баахан сайхан сайхан сайд нар наадмаа хийж морио оролдуулах юм шиг байна. Феодлын Монгол. За за. Таныг сайд бол гэвэл ямар салбарын сайд болох вэ? Намайг сайд бол гэвэл үү? Тий. Яг одоогийн нөхцөл байдалд бол гадаад хэргийн сайдал дээр баг. Боловсруулах биш үү? Улс орноо янзлах. Боловсруулах биш үү? Талаар бол би хангалттай хэлсэн шүү дээ. Тий. Олон улсын байдлаар ерөөсөө би юу ч ярихгүй яриаг байгаа шүү дээ. Геополитик. Тий. Улс бол хангалттай хийсэн хангалттай номнууд байна. Тэрийг уншаал тэгэл хийх ёстой шүү дээ. Тэгээд ном уншихгүй юм л да энэ феодлууд чинь. За за баярлалаа. Танд өөр хэлэх юм. Гэхдээ яг одоо дараагийн ярилцлагаар хойлоо тэр юуг л их ярих хэрэгтэй дээ. Сая чи нэгэн Twitter зүгээр Монголоо гаргаад ирчлээ, үндэстэн гэдгийг гаргаад ирчлээ, хэл хязгаар гаргаад ирчлээ. Ер нь бид нар хин юм бэ, яах ёстой юм бэ гэдгийг гаргаад ирчлээ. За нойлоос эхлэх ёстой, эхнээсээ эхлэх ёстой гэдгийг гаргаад ирчлээ. Тэгэхээр чи тэр үндсэн хууль ярихаас өөр арга байхгүй. Үндсэн хуулийг задлахаас өөр арга байхгүй. Тийм, дараагийн дугаар дээр тий. Хинт зориулсан. Тэрийг л гаргаж ирэх хэрэгтэй. Харин Феодор зориулсан юм шүү дээ. Тий. За за, баярлалаа. Окей.